Солонгосын болон дэлхийн чуулгануудад дагалдагч бэлтгэх тал дээр 30 жил яг энэ тал дээр заасан одоо мэрэгдсэн багш гэж болно. Ийм пастор ихтэй дисгиуг дамжуулах гэж бүгдээр хамтдаа Юмион гэдэг пастрыг алаад ашиг тавья. Самберо 우두머니멘트 우리 지난번에 오셨던 분들은 다시 만나서 반갑고 처음 오신 분들은 환영합니다. За өнгөрсөн 12 сард ирсэн урд уулзчихсан хүмүүстэй дахин уулзч байгаа баяртай байна. Мөн шинээр ирсэн тэгээ анхудаа ирсэн хүмүүсийг харахтаа бас танаасаа уулзсандаа баяртай байна. 네, 환영하고 축복합니다. 자, 여러분 이제 교재를 피실 때가 됐어요. 1과를 한번 볼까요? 자, 1과. За эхлээд та бүхэн нэгэд 예수 그리스도의 누구신가? нэгдүгээр хичээлээ үзээрэй. 예수 그리스도의 증배 гэсэн хичээл байгаа тийм. 화면 그 다음 페이지 보겠습니다. 자, 예수 그리스도의 누구신가? 자, 이 부분에 보면은 교재를 보시면 항상 처음에가 서론 주제 제기가 돼 있고 문제가 있고 그 다음에 나눔 마무리가 돼 있습니다. За тэгээд та бүхэн ихлээр нэгэд харах юм бол шинэ одоо дагалдагчдын шинэ итгэгчийн анги гэж байгаа шүү дээ. За ингээд нэг юм бол дандаа энэ чи байгаа. 예수 그리스도의 증배 гэж хичээл байгаа шүү дээ. 네. 그래서 자, 첫 번째 보면은 자, 1과가 예수 그리스도가 누구신데요. 예수님의 인성, 예수님의 신성 이거 보세요. 예수님의 그게서 정확하게 나옵니다. За бид нар энэ хичээл эхний хичээлээр бид нар яг тухайн өмнө 예수 그리스도의 증배 гэдэг тухайд бид нар тайлбарлалаа тийм ээ. 예수스의 хүмүүн чанарын тухай ярьж байгаа. 예수님이 예수스의 одоо тэр бурханлаг, 예수스 бурхан юм аа гэдэг талаар ярьж байгаа. 예수님이 진짜 참 사람이셨다는 것을 정확히 가르쳐 주셔야 됩니다. 우리는 бид нар 예수스 үнэхээр хүн болоод энэ дэлхийд ирсэн юм аа гэж ярьж байна. 그리고 그것은 분명한 역사적 사실이라는 것을 알려주셔야 됩니다. 예수스 үнэхээр түүхэнд хүн болж тэ хүн төлөвлөлтөд ирсэн гэдгийг бид нар чи ярьж. 그 다음에 중요한 게 예수님의 신성이에요. 하나님 되심이에요. За дараа нь 예수스의 бурханлаг мөн чанар боёо 예수스 болоод бурхан юм аа гэдэг тухай ярьж байна. хоёр төсөлтөр байна тэ. 그런데 그 하나님이신 예수님, 신성을 가신 하나님이 이 땅에 오신 목적이 바로 있다는 거예요. За тэгээд бурхан болох 예수스 маань хүн болоод энэ дэлхийд ирсэн зорилго гэж байгаа шүү. 그 다음에 서로 또 적용 질문이 있습니다. За ингээд хичээлний дундуур ингээд нөгөө асуултууд байгаа шүү дээ. асуулт хариултууд. 자, 두 번째 가가 유일한 구원자 예수 그리스도입니다. За ингээд ихний хичээлний дууссан дараа хоёр хичээл рүү очиж бүгдээрээ 한번 제가 누구한테 질문하겠습니다. Sorry ганц аврагч 예수 그리스도 гэж дээ. бид нар очсон. 자, 여러분 복음의 핵심 중에 핵심을 정리한다면 누가 한번 말씀해 주세요. 아무 분이나. 복음의 핵심 중에 핵심. За би танаас нэг асуулт асууя. Та нарын хувьд сайн мэдээний одоо хамгийн гол зөвмөн яг юу вэ? 아무 сайн 분이나. мэдээний хамгийн гол нь юу юм бэ? 어제 굉장히 대답들 많이 하시네요. 예수 그리스도. 너무 좋아. 조금만 더 펼쳐볼까요? 조금만 더. Жишээ цаашлаад тийм ээ. Сүм бол 예수 그리스도. 어제 하신 분들 너무 잘하셨어요. 자, 어제 우리가 여기서 한 40명 정도 이렇게 했는데 өчигдөр нөгөө дөрвөлж ирсэн орнотгоос ирсэн 50 гаруй өдөртөгч нар энэ орой бид нараас яг уулзаж хийсэндээ тэнд ирсэн хүмүүсээр сайн харуулж дээ. Сайн мэдээний гол сүм болоод мэдээж 예수 그리스도. 우리 ертөнцид ирсэн амьдлалт байна. 강의하면서 굉장히 질문하고 대답하고 질문을 많이 했는데 너무 재밌었어요. Тэгээ би өчигдөр орнотгоос дөрвөлд ирсэн пасторуудтай хамтаа уулзаад хичээл хийхдээ хоорондоо асуулт маш сонирхолтой асуулт асуугаад хариулаад сайхан цаг байсан. 제가 몽골 올 때마다 느끼는데 굉장히 몽골 사람들이 이런 수업 참여라든 이런 것들이 적극적이고 아주 활발합니다. Тэгээ би Монгол ирэх болгондоо нэг зүйлийг харж байгаа, мэдэрч байгаа. Тэр нь ихтэй Монгол чуулганы өдөртөгч нар бол үнэхээр сурах хүсэл эрмэлзэлтэй маш их одоо хичээгүй идэвхтэй байгааг харж байгаа. 그래서 이번에 마지막에 맨 마지막 세션에서 소그룹에 대해서 다룰 건데 제가 볼 때는 몽골은 소그룹 사역을 너무 잘할 수 있는 게 있습니다. Тэгээ би бас энэ хичээлийн төгсгөл дээр энэ жижиг бүлгийн талаараас та бүхэндээ мэдээж ярина. Тэгээ намайг харахад Монгол чуулганы хувьд бол жижиг бүлгийг маш сайн хийх боломжтой гэж харж байна. 자, 여러분 그래서 이 과는요
유일한 구원자 예수 그리스도가 예수 그리스도의 죽으심, 부활하심, 승천하심이에요. За тэгэхээр бидний хоёр дахь хичээл дээр танаа чуулганд дэж байгаа шинэ хүмүүс яг юу голчиж яриад байгаа гэхээр цорын ганц аврагч бол Есүс Христ юм аа. 이거가 왜, Христийн загалмаа үхэл ба амьдралтын талаар танаа зааж өгөөрэй. 이거가 왜 중요하냐면 그 복음의 핵심을 하기 때문이에요. Тэгэхээр энэ хоёр дахь хичээл маань яагаад чухал вэ гэхээр та бүхэн шинэ хүмүүстэй сайн мэдээний гол сүм нь яг юу юм бэ гэдгийг илүү детальчд тэдэнд сайн зааж өгөөрэй. 여러분 교재를 보세요. 첫 번째가 예수님의 죽으심이에요. За та нар юугаар хардаа цорын ганц Христ аврагч Христ гэдэг дээр техникийн хэсгэн авахтай Христ үхэл гэж байгаа тийм үү? Христ үхлийн талаар ярьж байгаа. 예수님이 십자가에서 나를 위해 죽으셨다는 사실을 세가족반에서 꼭 다뤄주셔야 돼요. Тэгэхээр энэ шинэ Христийн ангид ярьж байгаа нь Есүс үнэхээр таны төлөө өгсөн юм шүү. Загалмай дээр таны төлөө өгсөн юм а гэдгийг та одоо онцолж тэр хүн заавал хэлж өгөөрэй. 그리고 예수님의 부활하심은 역사적 사실이라는 것을 말해줘야 돼요. Тэгээд Есүс Христийн амьдралт гэдэг бол үнэхээр түүхэн одоо үйл явдал юм а гэдгийг та бүхэн энэ одоо Библийн энэ үгүүдэд дамжуулаад сайн бас зааж хэлж өгөөрэй. 그 예수님이 부활이 나와 어떤 연관이 있는지를 세가족반에서 연결해 주는 거예요. 구원과 연결했기 때문에. За мөн энэ шинэ Христийн амьдрал бид нар юу та бүхэн заавал ярих хэрэгтэй гэхээр тэгвэл энэ Христийн үхэл ба амьдралт чинь надтай ямар холбоотой юм бэ? Тантай ямар холбоотой юм бэ гэдгийг сайн хэлж өгөөрэй. 그리고 세 번째 예수님의 승천하심 반드시 다시 오신다는 사실을 알려줍니다. За тэгээд дараагийн хэсгээр нь ороход Есүс тэнгэрт өргөгдсөн гэж байгаа зү? Хойш ярих юм бол тэгээд та бүхэн Христ үхлээс амилсан тэр дээш тэнгэрт өргөгдсөн юм а гэдгийг бас тэр хүмүүс заавал хэлж өгөөрэй. 벌써 3과예요. 여러분 3과 페이지로 넘어갑니다. За ингээд 3 хичээл рүү орж ирсэн манайхаа. 그래서 이번에 모든 거를 다 우리가 맞출 수가 있게 됩니다. 자, 3과는 그리스도 안에 있는 영상입니다. За 3 дахь нь болохоор Христ доторх мөнх амь гэж энэ. 여러분 예수 그리스도를 나의 주님으로 영접할 수 있는 결정적인 과가 이 과입니다. За одоо энэ хэсэг болов те 3 дахь хэсэг болов маш чухал. Яагаад чухал вэ гэхээр энэ хичээлийн гол зорилго маань Есүс Христ болоод яг миний хувьчилсантай яг миний аврагч юм а гэдэгдээ төлөвлөж байгаа. 여러분 예수님을 내가 믿고 구원받으면 영생을 얻죠. Тэгэхээр би Христэд итгэснээр би Христийг хүлээж авснараа аврагдаж мөнх амьтаа болж байгаа юм. 하나님의 자녀가 되고 영생을 얻은 거에 대해서 첫 번째 그 근거가 무엇이냐 이걸 핵심 가르쳐 주는 겁니다. Тэгэхээр бид аврагдаж Бурхны охид хөвгүүд болсноор бидний хувьд өгөгдөж байгаа анхны зүйл маань яг юу юм бэ гэдэг тухай чи ярьж байгаа. 영생의 근거는 오직 유일하신 구원자 예수 그리스도밖에 없다는 것을 분명하게 가르쳐 줍니다. Тэгэхээр энэ хэсэгт та бүхэн цорын ганц аврагч Есүс Христээр дамжуулаад та мөнх амьтаа болох боломжтой юм гэдгийг илүү онцолж заагаарай. 두 번째로 그런 그 영생을 얻는 방법은 오직 예수 그리스도만을 통해서입니다. Тэгээд та бүхэн энэ дээр тэр мөнх амьыг аавна гэдэг бол та Есүстэй уулзаж Есүс та итгэснээр дамжуулна. Тэгэхээр мөнх амьыг авч байгаа шүү гэдгийг бас заавал онцолж зааж өгөөрэй. 거기서 끝나지 않습니다. 그 영생을 확신시켜주고 이 과를 맞춰야 됩니다. Тэгээд болоо биш. Цаашлаа та тухайн итгэгчүүд авралын баталгааг бид ярьдаг шүү дээ. Тэр мөнх амьын баталгаа буюу авралын баталгааны талаар та үнэхээр Христээр аврагдсан үе шүү гэдгийг тэр тухай заавал хийж өгөөрэй. 그래서 그 세 가족이 영생을 얻음으로 심판에 이르지 아니하고 사망에서 생명으로 이르게 한 것을 이야기해 줍니다. Та Христэд дамжуулан мөнх амьыг авснараа та тэр мөнхийн зовлонгоос аврагдаж тэ мөнх амьтаа амьруу шилжсэн шүү гэдгийг та хэлэх юм байна. 자, 이 과에서 나눔은 굉장히 중요합니다. За энэ хэсгээр хуваалцах гэдэг рүү очдоо манайхан хуваалцах. Тэгэхээр хэсэг болгон дээр хуваалцах гэж байгаа. Гэхдээ энэ хэсгийн хуваалцах гэдэг нь аюул чухал шүү. 왜냐하면 여기에서 아직 예수님을 영접하지 않은 사람이 있으면 영접시킬 결정적인 기회입니다. Олон жил заасан. Би дахиад хэлээ. Солонгосын болон дэлхийн чуулгануудад дагалдагч бэлтгэх тал дээр 30 жил яг энэ тал дээр заасан одоо мэрэгдсэн багш хийж болно. Ийм пастор ихэд эсгүйг дамжуулах гэж бүгдээр хамтдаа Юмион гэдэг пастрыг адад ашиг тавья. Самбе로 응원이 멘트 우리 그
지난번에 오셨던 분들은 다시 만나서 반갑고 처음 오신 분들은 환영합니다. За өнгөрсөн 12 сард ирсэн урд уулзчихсан хүмүүстэй дахин уулзч байгаа баяртай байна. Мөн шинээр ирсэн тэгээ анхудаа ирсэн хүмүүсийг харахтаа бас танартай уулзсандаа баяртай байна. 네, 환영하고 축복합니다. 우리 PPT 뒤에서 우리가 포인터를 안 가져왔는데 우리 За 포인터의 тэгээд 자매님들 дэвсдэр 도와주세요. анхаарал хандуулаарай. дэвсдэр бид нэр яг хичээлүүд маань гараад явах байна. 이번에 우리 세중앙교회에서 그 교육자 중에서 아주 중요한 그룹들이고 제자 훈련을 같이 하는 교육자들이 16분이 같이 왔습니다. За тэгээд өнөөдөр манай одоо Сэжүүн цуглааны тэргүүн пастораас гадна яг нагадчийн одоо тал дээр үйлчилдэг одоо багш нар болон пасторууд гээд нийлээд манайхаас 18 хүн ирсэн байгаа гэж. 우리 한번 제가 말씀 오늘 전체를 진행하면서 요한복음 8장 29절 혹시 있으신 분들은 한번 찾아보시겠어요? 요한복음 8장 29절. Бүгдээ хамтдаа Библийг нэгээд хамтдаа Иохны 8-р бүлгээс харцгаая. 요한복음 8장 29절. Иохан 8-ийн 29-р эшлэлийг бүгдээ харъя. 네, 제가 핵심을 말씀드릴게요. 나를 보내신 이가 나와 함께 하십니다. За тэгэхээр бид нэр Иохан 8-ийн 29-р эшлэлийг бүгдээ харцгаая. 조금씩 차이가 있습니다만 제가 아주 간결한 한번 샘플을 한번 보여드리겠습니다. За мэдээж одоо хуучин болон цуглаан болон өөр үлдэх шүү дээ залбирлууд. Тэгээ би бас тааван туулцсан. 저를 따라서 같이 따라해 주세요. Тэгээ та нарыг шинэ хүмүүс гэж бодоод намайг дагаад хэлээ дээ. 아니 기도하는 게 아니고 따라해 주세요. Залбир биш дагаад хэлээ. 주 예수님 나는 주님을 믿고 싶습니다. Их эзэн Есүсээр би танд итгэхийг хүсэж байна. 그래서 자, 이 기도를 하기 전에 그분 보고 저를 따라서 한 소절씩 따라해 주세요라고 하세요. Тэгээд мэдээж нөгөө хүн хэлж штэ намайг дагаад залбираарай те. Намайг дагаад тэр үчи залбир бидэхгүй байгаа штэ зарим шинэ хүн. Намайг дагаад яг нэг залбираарай гэж. 부끄러워서 말 안 하려고 하는 사람들도 있을 거예요. Мэдээж зарим хүн чинь хичээд нэг чадахгүй те хэлэхгүй ч байж болох. 근데 지금 새가족권 교제를 운영하기에 다른 사람들도 있기 때문에 하고 스태프들도 좀 따라서 같이 크게 하도록 여러분이 좀 도와줄 겁니다. 그러면 용기를 내서 합니다. Тэгэхээр тэр танаа одоо энэ нөгөө шинэ итгэгчдийн ангид олон хүмүүс байгаа шүү дээ мэдээж. Тийм учраас бусад хүмүүс нь бас туслаад тэнд үйлчилж байгаа ч юм бусад хүмүүс нь хамтдаа залбирч өгөөрэй гэсэн. 자, 이제 다시 하겠습니다. 주 예수님, 나는 주님을 믿고 싶습니다. Их эзэн Есүсээ би танд итгэхийг хүсэж байна. 지금 나는 내 마음의 문을 열고 Одоо би зүрх сэтгэлийнхаа үдийг нээгээд 예수님을 나의 구주, 나의 주님으로 영접합니다. Есүсийг миний аврагч, миний их эзэн болгож хүлээн авч байна. 지금부터 나의 삶을 다스려 주시고 Одооноос ихтэй миний амьдралыг та удирдаач. 나를 주님이 원하시는 사람으로 만들어 주시옵소서. Эзэн таны хүссэн тийм хүн болгож өөрчилж өгөөч. 예수님의 이름으로 기도합니다. 아멘. 예수님의 이름으로 기도합니다. 네, 거기에서 구주와 주님이 따로 있습니다. 구주는 나를 구원시키시는 구원자고 주님은 내 인생의 주인이신 것입니다. Энэ залбиралд нэг хоёр зүйлийг заавал та онцлороо юу гэхдээ Есүсээ таныг би аврагчаа болгож авдаг гэдэг маань Есүс бол миний аврагч юм аа. Миний төлөө өгөөд амьсан миний аврагч. Есүсийг миний их эзэн болгооч гэдэг маань миний амьдралыг өдөрдөхтэй миний амьдралыг эзэн болгоно гэсэн энэ хоёр зүйлийг заавал залбиралд оруулж өгөөрэй. 자, 그래서 복습합니다. 1과 2과 3과는 1과는 뭐예요? 예수 그리스도 누구신가? 따라합니다. 예수 그리스도 누구신가? За тэгэхээр бид нар одоо давтаг бүгдээрээ эхний 3 хичээл шинэ итгэгчид зориулсан эхний 3 хичээл маань нэгдүгээр бид нар Есүс Христ гэж хинбэ гэдэг тооцсон тийм. 유일한 구원자 예수 그리스도. Хоёр дахь нь Есүс Христ бол цорын ганц аврагч юм а гэдэг тооцсон. 그리스도 안에 있는 영생. Гуравдугаар нь Христ дотор өгдөг мөнх амьд тухай. Энэ гурыг ихлээр тоон зааж идэв. 자, 거기까지가 이제 복음의 핵심이고 지금부터는 이제 교회 정착을 위한 겁니다. За тэгэхээр энэ хүртэл эхний 3 хичээл маань би дахиад хэлэхэд танаач болгонд ирж байгаа шинэ хүн ч юм уу эсвэл танаач удаад өөр цугнаанаас ирсэн хүн ч бай. Энэ сургалтанд орж байгаа бүх хүмүүс маань сайн мэдээний хол цөмийг энэ ч сурч хүлээж авч байна гэсэн. 여러분 새 가족은요
새가족은 예수를 처음 믿는 사람인 새가족인 경우도 있고 다른 교회를 다니다가 이렇게 온 새가족도 있어요. За тэгээд дахиад давтаж хэлэхэд шинэ итгэгчдийн англи дотор чинь сайн мэдээ дөнгөж сонсоод ирж байгаа хүмүүс байгаа шүү. Эсвэл өөр зүгээс танаа зүгээс ирж байгаа хүмүүс байгаа шүү. 어떤 형태이든 간에 제일 중요한 건 우리 교회에 잘 정착하는 거, 우리 교회 교인으로. Олон та нар энэ номоороо сургалт хийгээд байгаа гол зорилго чинь танаа зүгээс сайн мэдээ сонсоод анх удаа ирж байгаа хүмүүс бай, өөр зүгээс ирсэн хүмүүс бай тухайн хүн нь танаа чуулганд үлдэж, танаа чуулганы гишүүн болохын тулд энэ үндсэн суурь хичээлийг танаа заагаад байгаа юм шүү. 그래서 첫 번째 교회와 예수 그리스도의 관계를 통해서 진짜 교회의 모습을 설명해 줍니다. За тийм учраас бид нар чуулган гэдэг хэсэгтэй тийм ээ. Чуулган болон Есүс Христ хоёрын харилцаа нэг юу юм бэ гэдэгт та бид нар онцлоо. 그래서 교회는 그리스도를 머리로 하여서 우리가 서로가 다 연결된 몸이라는 것을 설명해 줍니다. 그 чуулган бол Есүс Христ одоо чуулганы тэргүүн харин чуулган гэдэг чинь Христийн бие юмаа гэдгийг танилцуулсан. 그래서요 교회는 서로 유기적 공동체라고 해요. Тийм учраас чуулган гэдэг бол яг энэ одоо Христ доторх хамт олон нэг бие мэдтэй хан бие мэд одоо юм хамт олон юм аа гэж. 자 그다음에 두 번째로 보면은 교회가 하는 일이 있어요. За дараа нь чуулганы чинь үйлчлэл гэж юу гэдэг юм бэ гэдэг тухай ярих гэдэг. 교회가 하는 일 한번 해볼까요? 예배. За тэгвэл танаа чуулган бол ер нь чуулганд хийгдэх гол үйлчлэл яг юу юм бэ? 그 문제에다 답 쓰는 게 있죠. 예배. чуулганы хамгийн гол чухал нэгдэх үйлчлэл болохоор бурхад өргөх хүндрэл мөргөл. 자 5번 문제 두 번째 양육과 훈련이에요. За 5дугаар гэж байна. 5дугаараас буюу 2дугаарт нь чуулганы хийх хамгийн чухал үйлчлэл бол итгэгчдэд зааж сургаж тэднийг дагалдуулах. 그다음에 교제. За дараа нь 6 буюу 3дугаарт нь юу гэхээр хамтдаа нөхөрлөх. 그다음에 7번 문제는 봉사. За дараа нь 4дугаарт нь хүлээн авсан билгүүдээрээ бие биендээ үйлчлэх. 마지막 8번 문제는 전도와 선교. За 5дугаарт нь сайн мэдээ тарах илгээлт оролцох гэсэн байна. 교회가 하는 일이 너무나 많지만 이 5가지가 핵심적인 일이라는 거죠. Тэгэхээр мэдээж танаа чуулган, мэдээж бусад чуулгануудад хийдэг олон үйлчлэлүүд, олон зүйлүүд байдаг. Гэхдээ гол үндсэн чухал 5 үйлчлэлийг энэ чинь онцолж өгсөн байгаа. 자, 저희 교회는 세중앙교회 저랬는데 여기 뭐라고 돼 있나요? 지역교회 비전인가요? 어떻게 됐나요? 세중앙교회 있어요? 지역교회를? 오케이. 자, 그다음 문제는요. 여러분 교회의 비전을 말씀해 주세요. За, тэгэхээр би энэ дахиад дахтаа нэг хэлчихлээ. Танаа чуулган одоо чуулганаа танилцуулах гэдэг нь шүү дээ. Тэгэхээр танаа чуулганы үндсэн 5 үйлчлэлээс гадна магадгүй танаа чуулганд хийдэг өөр үйлчлэлүүдийг та нэмээд танилцуулж болно шүү дээ, тийм ээ. За, ингээд хуудас өгөх юм бол дараагийн улсад чуулганы алсын хараа гэж байгаа. Яг танаа чуулганы алсын хараа зорилго юу вэ гэдгээр та тухайн танилцуулна гэсэн. 그렇게 하고 다 5가 합니다. 이제 5가로 넘어갑니다. 쭉 넘어갑니다. 5가 예배. За, ингээд хойш иргүүдээр 5дугаар хичээлээр бүгд авчих. хүндэтгэл мөргөл гэж байгаа. 여러분 교회 정착에 있어서 정말 최우선순위가 예배 생활입니다. За тэгэхээр танаа чуулганд ирж байгаа хүмүүс зорчин болж ирж байгаа шинэ хүмүүс маань тийм энэ хүмүүсийн чуулганд үлдэх танаа чуулганы гишүүн болж үлдэх хамгийн чухал зүйл бол хүндэтгэл мөргөл. За Нямгагийн хүндэтгэл мөргөл гэж хэлж болох юм. 그래서 이 과를 시작하면서 서론에서 한 사람 한 사람의 예배 생활을 점검하게 합니다. Тийм учраас энэ хэсгээр бид хүмүүстэй тийм тухайн хүн болгоны одоо нэг бүрчлэн тэр хүний бурханд хүндэтгэл мөргөл өргөдөг тэр амьдрал нь яг ямар юм бэ гэдгийг нэг бүрчлэн ярилцаж асууж ирсэн. Нямгагийн зүгтаа хэрхэн оролцдог юм бэ тийм хүндэтгэл мөргөлийг юу гэж ойлгох юм бэ гэдэг энэ дээр төвлөрнө гэсэн. 그래서 처음으로 다루는 게 진짜 성경에서 말하는 참된 예배가 무엇인가? За ингээд энэ хэсгээр яг юу гэж хэлж байгаа гэхээр Библийн бидэнд заагаад байгаа жинхэнэ мөргөл гэдэг чинь юу юм бэ гэдгийг юм ярьж байна. 그래서 두 번째로는 요한복음 4장에 근거해서 그 영적인 예배가 무엇인가를 다룹니다. Тэгээд нөгөө Иоханы 4-р бүлгээр гардаг шүү дээ. Яг сүнслэг мөргөл гэдэг чинь юу юм бэ гэдгийг ярьж байна. 영과 진리로 드리는 예배에 대해서 Тэр сүнсээр ба үнээр мөргөл гэдэг чинь яг юу хэлээд байгаа юм бэ? 그리고 오직 예배에 대해서는 주님밖에 없다는 걸 Тэгээд 알죠. бидний хүндэтгэл мөргөлийн гол төв бол бид хэн зориулж бид Есүс Христэд тэр бурхан зориулж бид нар энэ мөргөлийг өргөж байгаа маань. 여러분 그래서 이 예배 부분에서요 그 사람의 공적 예배 생활 있죠. 주일 예배라든가 공적 예배 생활을 강조해 주셔야 됩니다. Тэгэхээр энэ хэсэгтээ та бүхэн тухайн одоо сурч байгаа тэр шинэ эцсийн анги сурч байгаа хүмүүст
энэ хүний говийн одоо өөрөөд сүнслэг амьдралд нь таны хувьд бүтгэл мөрөд ямар чухал юм бэ гэдгийг тэр хүн зааж одоо ятгах хийж сургаарай. 그 예배에 두 날개가 있는데요. 공적 예배와 개인 예배입니다. Тэгэхээр хувь хүний хувьд те хүндэтгэл мөргөл гэдэг бол итгэж хүний хувьд хүндэтгэл мөргөл нь яг л хоёр одоо даалгавчтай адилхан. Нэг нь болохоор хувьчилсан буюу те энэ хүний хувийн эзэнтэй харилцаа хувьчилсан хүндэтгэл мөргөл гэж байхад хамт олмоор буюу чуулганаараа хамтдаа эзэнд өргөж байгаа мөргөл гэж байгаа. Энэ мөргөлийн амьдралыг тэр хүн зааж өгөөрэй. 두 날개라 하면 두 개가 똑같이 중요하다는 얘기예요. Тэгэхээр яагаад хоёр даалгавч гэж хэлж байгаа вэ гэхээр энэ хоёр даалгавч хоёулаа адилхан одоо чухал юм а гэдгийг хэлж өгөх хэрэгтэй. 근데 그 중에 더 먼저라고 할 때는 공적 예배입니다. 근데 мэдээж тухайн итгэгчийн хувьд ялангуяа шинэ итгэгчийн хувьд хамгийн эхлээд чухал буюу өөрөөр хэлбэл хамгийн эхлээд тэр хүн хүндэтгэл мөргөлийн амьдралд суралцсан тул энэ хүн эхлээд нийтийн хүндэтгэл мөргөл буюу те нэм гаргийн цуглаанд чинь сайн оролцож дараагийн даалгавч нь одоо илүү сайн одоо яг юм. 이것은 세 가족뿐만이 아니라 우리 목회자인 우리도 그렇고요. 교회 리더십들도 그렇고 주일 예배, 공적 예배가 실패하고 성공할 일은 없습니다. Тийм учраас бид нар энэ дээр яг гол суурийг юу гэж тавих байгаа гэхээр тухайн дагалдагч хүний хувьд тийм тухайн чуулганы одоо ахлагч байна, өдөртөгч байна хэн бэ хамаагүй тухайн дагалдагч хүний хувьд хүндэтгэл мөргөл гэдэг бол хамгийн чухал. Энэ хүн хүндэтгэл мөргөл дээр амжилт гаргаж чадах юм бол амжилттай дагалдагч болж чадна. Үгүй бол тэгээд одоо болохгүй гэсэн. 그래서 교회 공적 예배에 잘 예배를 드릴 때 그 사람의 개인 예배가 승리할 수 있습니다. Тийм учраас та хэнийг үнийг дагалдагч болох гэдэг байгаа. Тэр хүнийг анханаас нь суурийг юу тавих гэхдээ танд таавал үнэн мөрөгч байхтай энэ сүнслэг амьдрал чухал шүү. Энд хоёр дагалдагч байх ёстой. Тэгэд эхний чухал дагалдагч чинь яг энэ чуулганд нэм гаргийн хүндэтгэл мөргөл юм шүү. Энэ дагалдагч танд заавал байна. Дараа нь хөвжилсэн энэ мөргөл байна гэдэг. Энэ рүү одоо энэ суурийг дагалдагч хүн маш сайн тавьж өгөөрэй. 그래서 이런 유명한 말이 있습니다. 좋은 예배가 좋은 예배자를 만드는 것이 아니라 좋은 예배자가 좋은 예배를 만든다는 말이 있습니다. Тийм учраас ийм одоо алдартай үг гэдэг сайн хүндэтгэл мөргөлийн цуглаа гэдэг нь одоо сайн үнэн мөргөгчийг бий болгохоос илүүгээр одоо сайн мөргөгч болоо үнэн мөргөгч нь тэр үнэн мөргөлийг сайн тэр хүндэтгэл магтаалын цуглааны бий болгох юм а гэсэн тэр үг байдаг. 그 말은 공적 예배보다 개인 예배가 더 중요하다는 의미가 아니라 오히려 공적 예배의 더 중요함을 더 강조한 얘기입니다. Тэгэхээр энэ юу гэж явах гэхээр хөвжилсэн хүндэтгэл мөргөл чухал ч гэсэн түүнээс илүүгээр те одоо нэгдсэн хүндэтгэл мөргөл гэдэг маань чухал юм шүү. Тэгээд үнэн мөргөгч хүнтэй тэр жинхэнэ үнэн хүндэтгэл мөргөлийг тийм цуглааныг бас бий болгох юм шүү гэж хэлдэг. 왜냐하면 공적 예배에서 은혜를 받았기 때문에 개인 예배가 매일매일 승리해요. 그 예배자가 예배로 들어오는 거예요. Тэгэхээр энэ нэг хоёр даалгавч маань одоо хослоод явна шүү дээ. Өөрөөр хэлэх юм бол энэ хүн маань одоо яг нийтийн хүндэтгэл мөргөл дээр үнэхээр тэр газар дээр бурхантай уулзаж тэ бурханаас ивэл өрөөлийг аваад ингэснээр өргөжлөөд хувьчилсан сүнслэг амьдрал буюу хувьчилсан хүндэтгэл мөргөл дээр бас өргөжлөөд эзэнтэй уулзаа. Хувьчилсан хүндэтгэл мөргөл дээр үнэхээр ерөөд тэ бурхантай уулзсан бол эргээд тэр нийтийн хүндэтгэл мөргөл дээр ирэхгүй тэр нь олон жил заасан. Би дахиад хэлээ. Солонгосын болон дэлхийн чуулгануудад дагалдагч бэлтгэх тал дээр 30 жил яг энэ тал дээр заасан одоо мэрэгдсэн багш гэж болно. Ийм пастор ихтэй эзний үгийг дамжуулах гэж байгаа бүгдээр хамтдаа Юмион гэдэг пастрыг алаад ашиг тавья. Самберо 응원이멘트 우리 지난번에 오셨던 분들은 다시 만나서 반갑고 처음 오신 분들은 환영합니다. За өнгөрсөн 12 сард ирсэн уулзчихсан хүмүүстэй дахин уулзч байгаа баяртай байна. Мөн шинээр ирсэн тэгээ анхудаа ирсэн хүмүүсийг харахтаа бас танаатай уулзсандаа баяртай байна. 네, 오늘 오죽복합니다. 우리 PPT 뒤에서 우리가 포인터를 안 가져왔는데 우리 За 포인터를 тэгээд 자매님이 дэвсдэр 도와주세요. анхаатай хандуулаараа дэвсдэр бид нэр яг хичээлүүд маань гараад явах байна. 이번에 우리 세종한교회에서 그 교육자 중에서 아주 중요한 그룹들이고 제자 훈련을 같이 하는 교육자들이 16분이 같이 왔습니다. За тэгээд өнөөдөр манай одоо Сэжүүн цуглааны тэргүүн пастораас гадна яг дагалдагчийн одоо тал дээр үйлчилдэг одоо багш нар болон пасторууд гээд нийлээд манайхаас 18 хүн ирсэн байгаа гэж
우리 한번 제가 말씀 오늘 전체를 진행하면서 요한복음 8장 29절 혹시 있으신 분들은 한번 찾아보시겠어요? 요한복음 8장 29절. бүгдээ хамтдаа Библийг нэгээд хамтдаа Иохны 8-р бүлгээс харцгаая. 요한복음 8장 29절. Иохан 8-ийн 29-р эшлэлийг бүгдээ харъя. 네, 제가 핵심을 말씀드릴게요. 나를 보내신 이가 나와 함께 하신다. За тэгэхээр бид нар Иохан 8-ийн 29-р эшлэлийг бүгдээ харцгаая. Намайг илгээгч нь надтай байгаа гэж хэлж байна. 내가 항상 그의 기뻐하시는 일을 행함으로 나를 혼자 두지 아니하셨다 이렇게 말씀하세요. Би өргөж түүнд тааламжтай зүйлсийг үйлдэх учраас тэр намайг ганцаараа минь орхисонгүй гэж хэлж байна. 예, 파워포인트 좀 부탁드리겠습니다. 네, 예, 제자훈련적으로 바꿨습니다. 자, 우리 오늘 저희가 처음으로는 우리 세중앙교회에서 제자훈련을 어떻게 하는지 우리가 전체 로드맵을 보여드릴 겁니다. За тэгэхээр би эхлээд та бүхэндээ манай чуулган манай Сэжмэ чуулган маань өөрсдөө бид нар яг энэ дагалдагч бэлтгэх хөтөлбөрөө энэ цогц хөтөлбөрөө чуулгандаа хэрхэн явуулдаг гэдэгтэй яг бүх газрын зураг шиг бүгдийг та бүхэнд танилцуулъя гэж. 지난번에 오셨던 분들은 이 책의 저자이자 유명하신 우리 데이비드 황 목사님 하신다고 들었는데 오늘은 딴 분이라는 생각이 들 거예요. За тэгэхээр мэдээж энэ номыг бичсэн манай Дэвид Фан пастор маань өдөөс хойш бас эсний үгүүдэд дамжуулан тэгээд бид нар бас дундуур ингээд та бүхэнд тач заашгүй. 여러분 걱정하지 마세요. 오늘 오후에 뜨거운 집회가 있을 겁니다. Тэгээд би өдөөс өмнө таантай уулзснаа өдөөс хойш мэдээж пастор ирээд маш гайхалтай цагт үргэлжлэнэ. 네, 우리 지금 PPT를 봐주셔야 되는데 뭐가 좀 버리는 것 같습니다. 예, 지금 바로 우리 세중앙교회에 바탕화면에 깔려 있습니다. 예, 선교적 미셔널 철치라고 우리 교회의 선교적 교회에 아주 중요한 키워드가 있습니다. За тэгээд би та бүхэнд чуулганыхаа үйлчлэлийн талаар танилцуулахад 이제 미셔널 철치 буюу сайн мэдээ тараадаг чуулганы бүх гол хараа 두 번째 гэж хэлж байна. Энэ бол сайн мэдээ тараахад чиглэдэг сайн мэдээ тараадаг илгээлтийн чуулган сайн мэдээний чуулган гэж бид хэлж байна. 여러분 여러분의 담임 목사님이 본인이 목회 철학이 무엇이냐에 따라서 목회 방향이 나옵니다. За тэгэхээр энэ олон пасторууд байна, өдөртөгчнөр байна. Тухайн чуулганы пастор, тухайн чуулганы пастор ministry philosophy гэж ярьдаг англи хэлээр бол тухайн чуулганы пастор үйлчлэлийн хувьд яг ямар тийм ээ хараатай мөн ямар зорилготой ямар гол философиг авч явж чуулганы тийм байдаг. 우리 그 황도경 목사님 이 책의 저자이신 황도경 목사님의 굉장히 중요한 목회 철학의 핵심이 선교적 교회입니다. харин манай чуулганы хувьд гэх юм бол манай тэргүүн пастор Дэвид хаан пасторын хувьд түүний үйлчлэлийн философи гол харааны юу гэдэг вэ гэхээр илгээлт буюу сайн мэдээ юм аа. 여기서 말하는 선교적 교회는요 선교를 많이 하고 선교 지향적인 의미가 아니에요. За тэгэхээр энд хийж байгаа missionary church буюу сайн мэдээ тараадаг дагалт илгээлт анхаарал хандуулж чуулган гэдэг маань зөвхөн сайн мэдээ илгээлтийг бас хийгээд ирэх юм биш. 바로 교회의 존재 이유가 선교입니다. Тэгэхээр зөвхөн чуулганы нэг хэсэг нь бас тийм сайн мэдээ хийгээд ирэх биш. Чуулган тэр чигээрээ бүхэлдээ гол зорилго маань сайн мэдээний төлөө тэгээд илгээлтийн төлөө бүх хэсгүүд маань хөдөлж байна гэсэн. 죄송한데 어저께 PPT 했던 자매가 해주셔야 될 것 같아요. 지금 어저께 PPT 해준 자매가 바탕화면에 깔려 있습니다. 아까 다 시연했습니다. өчигдөр өчигдөр энэ суусан юм дээр байгаа юм. Тэгээд оюутан бич байгаа суудаа чи PowerPoint гаргаж гэж надад. 네, 그래서 우리 그 선교적 교회가 DNA인 겁니다. DNA. манай чуулганы хувьд бид нар одоо манай чуулганы ДНХ-г юу вэ гэхээр илгээлт буюу сайн мэдээ гэж хэлж байна. 자, 그래서 선교적 교회와 제자도가 같이 가는 겁니다. Тийм учраас чуулган сайн мэдээ тараадаг. чуулган үнэхээр илгээлт рүү чиглэхийн тулд үндс нь юу байх вэ гэхээр дагалдагчдыг бэлтгэж бид дагалдагчдыг босгох ёстой. 자, 그래서 우리가 타겟 2030 가서 PPT. 네. 그럼 제 노트북을 박호세 목사님 제 노트북을 가져가 주시겠어요 뒤로?
해야지. 다른 문제. 그럼 그냥 하십시다. 우리가 타겟 2030 가서 제자 삼으라는 표어가 있습니다. 자, тэгэхээр манай чуулганы хувьд тэ хамгийн гол одоо бидний бишүүлж байгаа гол зорилго одоо зорилт маань юу гэдэг вэ гэхээр хамгийн өндөр бид нэр тэ эсний хийснээр яваад дагалдагч болгоо гэсэн тэр өрөө ба. 여러분 타겟 2030이라는 거는요. 우리 그 KWMA에서 만든 그 슬로건이에요. 마스터 플랜이에요. Тэгэхээр энд бидний бишүүлж байгаа зорилт тийм ээ зорилт 2030 гэдгийг бид тавьсан. Өөрөөр хэлбэл 2030 онд ямар зорилт байгаа гэхээр яваад дагалдагч болохдоо гэсэн үндсэн том тэр одоо зорилго төлөвөө бид гаргаж тавьсан байна. 2030년도까지 10만 명의 해외 선교사를 파송하고 Тэгэхээр 2030 он хүртэл 10,000 одоо сайн мэдээ тарагчдыг дэлхийд даяар илгээх болно гэсэн байна. 100만 명의 평신도 선교사를 보내는 일이에요. 100만 명의 선교사 해외 선교사. 10,000 биш манай гашаа. 100만 명의 평신도 선교사. 100,000 одоо сайн мэдээ тарагч нар. Гэтэ тэр нь дагалдагч нар жирийн одоо дагалдагч нар чуулганы итгэгч нар маань сайн мэдээ тарагч нар болж дэлхийд даяар илгээгдэнэ гэсэн. 그 마스터 플랜을 저희 세종학교의 원래 비전인 비전 100천만하고 연결을 했습니다. За тэгэхээр энэ одоо мастер төлөвлөгөөгөө бид нар урдны одоо манай чуулганд байсан 비전 100천만. 그 다음 페이지. 예, PPT. 예. За одоо энэ ч гарч ирж байна тийм. Илгээл төр чуулган гэдэг тийм. Дараагийн хуудас гараад байна. 오케이. 네. 비전 100천만. За энэ зорилт тийм. 자, 비전 100천만의 비전 100은 뭐냐면 100개의 북한 교회예요. 100개의 북한 교회. 100개의 북한 교회. За бид нар 100 чуулган одоо ихлээр энэ зорилтын дотор маань хойд солонгос бид нар 100 чуулганыг одоо байгуулна гэсэн тэр зорилт байна. 1000개의 세계 교회. 1000 чуулган болоход дэлхийд даяар тийм 1000 чуулган таригдана гэсэн. 10,000명의 평신도 파송이에요. Тэгээд 10,000 түүнд зориулсан데 10,000 одоо яг үйлчлэгч нарыг илгээнэ гэсэн. 그래서 우리가 제자 훈련이 끝나고 나면 비전 평신도들을 비전 선교사로 파송합니다. Тэгэхээр энэ дагалдагч бэлт хөтөлбөрийн маань гол онцлог нь яг юу гэдэг вэ гэхээр энэ хөтөлбөрөөр дамжуулан чуулганы жирийн итгэгч нар маань яг жинхэнэ дагалдагч нар болоод тэр дагалдагч нар маань илгээгдэж сайн мэдээ тарааж энэ гол ажлуудыг бид нар хийнэ гэсэн. 여러분 그 비전 선교사는 해외로 가는 것의 의미가 아니라 내 모든 삶에서 선교사적 삶을 사는 거예요. Тэгэхээр энэ дагалдагч болцсон хүмүүстэй дагалдагч бол бэлтгэгдсэн хүмүүс маань зүгээр нэг гадаадд очиод сайн мэдээ тараадаг гэжтэй энэ хүний хувьд ерөөсөө амьдрал нь тэр чигээр одоо ажил бизнес талбар бүх юм сайн мэдээний төлөө дагалдагч бэлтгэхэд ерөөсөө бүрэн зориулагдана гэсэн. 그래서 그 선교적 교회와 제자 훈련이 융합이 됐어야 돼요. Тэгэхээр танаа чуулганд анх ирсэн шинэ хүмүүс буюу те хүүхдэр ярих юм бол шинэ хүүхэд эсвэл одоо бяцхан хүүхдүүд байгаа. Энэ бяцхан хүүхдүүдийг таавал цуглаан дотор за өөрөөр мэдээд өсгөж хайж болохгүй тэр хүмүүсийг системтэйгээр зөв бидэнд өсгөхөд нь туслах ёстой гэсэн үг байна. 왜냐하면 교회 밖에서는 이상한 거 주는 데가 너무 많고 하기 때문에 교회에서 바르게 말씀으로 성장해야 돼. За яагаад гэвэл одоо маш чухал үг хэлж байна. Яагаад гэвэл танаа цуглаанд ирж байгаа шинж бай. За шинэ хуучин гэлтгүй хамаагүй. Ер нь чуулганы гадна янз бүрийн сургалтууд хэрэгтэй хэрэггүй янз бүрийн сургалтууд. За дээр нөгөө гаж урсгалууд гэж зөндөө юм байгаа учраас чуулганы итгэгчдэр үнэхээр эхнээс нь ахвала системтэйгээр ингэж өсөж явахын тулд өсөлтөн дээр таана анхаарах хэрэгтэй шүү. Энэ сургалтаараа. 그래서 또 다뤄주는 게 하나님의 말씀을 대하는 태도를 한번 점검하게 합니다. За тэгэхээр энэ хэсгээр Бурхны үгийн тухай хэлээд яаж. Үнэхээр таны хувьд Бурхны үг юу юм бэ? Бурхны үгэнд хандах таны хандлага яг ямар байх ёстой юм бэ гэж. 그래서 6번에서요. 하나님의 말씀을 대하는 태도가 어떠해야 되는지 문제 6번에서 반드시 짚어줍니다. За бид нар энэ 18 дугаар хуудсан дээр харах юм бол 6 гэж хэлдэг үү? Библиэд ойр дотн байх замуудын талаар бид нар ярьж байгаа. Энэ дээр бас Библийн ишлүүд өөрөө өгөгдсөн байгаа. Яагаад бид нар Бурхны үгтэй ойрхон байх ёстой вэ? Яагаад Бурхны үг бидний амьдралд тийм чухал юм бэ гэдгийг зааж 반드시 들어야 하고 들어야 될 게 하나님의 말씀이고 그 말씀을 통해 성장한다는 거예요. Тэгэхээр энэ заавал сонсох ёстой тэр Бурхны үгүүдийг оруулж өгсөн тухайн хүн чинь энэ Бурхны үг буюу Библийн ишлэг унших үедээ гэдэг ойлгож тэ өөрсдөө бичих гэсэн үг шүү.
그 다음에 마지막 나눔에 가서요. 지금 어떻게 말씀 생활을 하고 있는지 점검하고 그 다음 거로 넘어가야 됩니다. За ингээд дахиад нэг хуваалцах хэсэг чухал байгаа шүү дээ манайхаа. Хуваалцахтай стандарт практик юм яваад байгаа байхгүй юу? Хуваалцах хэсгээр та тухайн хүмүүстэй та өнөөдөр Библийг яаж уншиж чинь? Тэ? Та Библийг өнөөдөр яаж ойлгож чинь? Чирүүгээ цаг яаж гэдэг юм? Тухайн үнэтэй хувьчлан тэр үнэтэй Библиэд тэр хүн яаж харьцаж байгаа гэдгийг илүү их одоо хуваалцаж нэгтэлж өгөөрэй. 자, 그다음에 영적 성장의 두 번째 아까 뭐라고 그랬죠? За, гурав дахь одоо тийм ээ сүнсээр өсөх. 삼과입니다. залбир гэж хэлж байгаа тийм үү? залбир. 삼과 히트 삼과입니다. 자, гурав дахь. 기도죠, 기도. 자, 여러분 말씀이 영적 성장의 양식이라고 한다면 기도는 영적 성장의 호흡이에요. За, тэгэхээр 말씀이 영혼의 양식이라면 тэгэхээр бид нар эхлээд Библийн тухай ярьсан дараа нь залбирлын тухай ярьж штэ. Сүнслэг өсөлтийн хувьд одоо хүүхэд сүнсээр өсөх гэдэг. Тэгэхээр энэ хүүхдэд сүнслэг өсөлтөнд зайлшгүй хэрэгтэй хоол буюу сүнслэг хоолой Бурхны үг гэдгийг ойлгуулад араас нь энэ хүүхдийн хувьд амьсгалах буюу те энэ хүүхдийн хувьд хамгийн чухал зүйл бол амьсгалах гэдэг бол залбирал юм шүү гэдгийг зааж өгöö. 그래서 기도 생활의 중요성과 기도에 대한 동기부여를 하기 위해서 서론 문제에서 기도해야 되는 이유에 대해서 먼저 주제 제기를 하고 들어갑니다. За тэгээд эхлээд нээлтний хэсэг одоо эхний хэсэгтэр тийм ээ залбирал гэдэг чинь яагаад чухал юм бэ? Яаж залбирах ёстой вэ гэдэг энэ бүгдийг ярих юм бол эхлээд залбирлын талаар одоо оршид олгож та нар ярьж өгөөрэй. 그다음에 기도의 첫 번째 여러분 문제 2번부터 시작하는데 기도의 시간과 장소를 2번, 3번에서 다룹니다. За 26 дугаар дүрэн дээр байна тийм үү? Залбирах цаг болон газрын тухай. Хаан залбирах юм бэ? Хэрхэн яаж залбирах юм бэ? 언제 기도하고 어디서 기도하고 그리고 기도의 내용들을 다룹니다. За тэгээд дахиад бид нар Библиэр үндэстэй заавал Библийн ишлүүд явж байгаа. Библиэр үндэстэй хизээ юу залбирах юм бэ? Тэ? Хаан залбирх юм бэ? Хэрхэн залбирх юм бэ? Энэ болгоныг детальчлан та нар зааж өгөөрэй. 그다음에 4번부터 7번까지가 기도의 자세와 내용에 대해서 다룹니다. За тэгээд 28 дугаар хуудсаас бид нар эхлүүлээд залбирлын хандлага агуулга ямар хандлагатай бид нар залбирх ёстой юм? Хэд хандаж тэгээ ямар агуулгаар бид нар залбирх ёстой юм? Дахиад Библийн ишлүүдийг оруулж өгсөн байна. 어떻게 기도해야 되는지, 기도의 장애물은 뭔지. За тэгэхээр яаж залбирхын залбирал юу саад болдгийг энэ дээр доор маш олон Библийн ишлүүдийг оруулж өгсөн байна. Энэ Бурхны үгээр дамжуулан бид нар залбирлын талаар заана гэсэн үг шүү дээ. 그리고 6번에서는 기도의 내용과 순서를 해요. За ингээд бид нар 6 дугаар эсэлээр харах юм бол энэ юу гэж залбирлын агуулга дистарал нь бас ямар байх ёстой вэ гэдгийг хүртэл хийж өгч байгаа. 여러분 그다음에 7번에 가서는요. 중보 기도에 대해서 도전합니다. За тэгээд 7 дугаар эсэлээр үзэх юм бол тухайн одоо хүнд өсөлтийн ангид байгаа дагалдагчид зуурчсан залбирлыг хүртэл зааж өгч байгаа. 여러분 내 기도, 내 가정 기도만이 아니라 눈을 열어서 교회와 나라와 민족과 세계 열방을 위해서 기도하도록 새 가족에게 도전합니다. Тэгэхээр та нар шинэ хүмүүс үл яах юм шүү дээ. Залбирал гэдэг чинь зөвхөн надаа гэж та өөрөөдөө залбирдаг, өөрөө давдаг, өөрөөдөө гэрүүлийнхээ төлөө ганцхан залбирдаг зүйл биш. Бид нар тэр зуурчсан залбирал гэдэг нь улс үндэстнийхээ төлөө, дэлхийн үндэстнүүдийн төлөө ингээд залбирдаг юм а гэдгийг бас зааж өгнө гэсэн. 마지막에 나눔에 가서는요. 우리 교회의 기도 사역들을 소개해 줍니다. За ингээд дахиад нөгөө хуваалцах хэсэг чухал байгаа шүү дээ. Хуваалцах хэсэгт та нар юу тухай ярьж байгаа гэхдээ танай зүрхний залбирлын үйлчлэл ямар байдгийг танилцуулна. 근데 만약에 우리 교회에 우리 залбирал байдаг юм уу? Танаас зуурчсан залбирал байдаг юм уу? цуглааныхаа залбирлын үйлчлэлийг та нар тэр хүн танилцуулж өгнө. 근데 우리 교회에 만약에 중보기도 사역이 많지 않다 그럼 여러분들이 비전을 나누세요. Хэрэг танаа цуглаанд те зуурчсан залбирлын баг гэж байхгүй бол та нар тэр алсын хараа хуваалцаарай. Магадгүй та нар зуурчсан залбирлын багийг бас бий болгож болно гэсэн. 예. 근데 벌써 3가를 마쳤어요. 4과입니다. За бид 3 дууссан шүү. Маш эрчимтэй явж байна. Одоо 4-р орж байна. 제가 지금까지 제자훈련 세미나 것 중에 이렇게 과를 빨리 진행한 분이 처음이에요. Би маш олон жил дагалдагчдаар зааж байгаа. Тэгээд та нар шиг ухаантай та нар шиг зэрэгтэй хурдан явж байгаа хүмүүс юм. 저희 담임 목사님도 그러셨고 저도 그랬는데 팬데믹 코로나 팬데믹 전에는 인도네시아 가서 일주일씩 강의를 했습니다. За манай тэгүн пастор болон бид хамтдаа яг энэ ковидын өмнө багтаа бид нар Индонезид очиж бид 7 хоног бүр зарцуулсан. 교재를 한 권부터 다 문제를 다 다뤘습니다. Нэг бүрчсэн детальчлан бид нар заасан.
일주일 동안 밥 먹는 시간 외에는 강의했습니다. 그래서 나도 무슨 잡설고 그랬는데 되게 작아졌어. 그래서 인도네시아 여러 도시를 갔는데 그 도시 밖에 호텔 밖에 세미나 장소 밖에 가본 적이 없습니다. бид 인도네시아 одоо маш олон газруудаар очиж исэн. Тэгээд ерөөсөө зочдлуудаас өөр гарч ирсэн үзэг. 그래서 энийг үзээр байгаа. 예, 국제선을 타고 국내선을 타고 그다음에 버스 왕복 30시간. Тэгээд зарим нэг 인도네시아 хасалтан газарт очиход бол тэ онгоцоор яваад орон нутгийн онгоцоор яваад тэгээд автобусын суугаад явсаар байгаа очиж. 그런데요 일주일 동안 같이 이렇게 막 제자 훈련하고 막 중간에 같이 기도하고 갔다 오면 너무너무 열매들이 많고 하나님의 은혜가 많습니다. Тэгээд 7 хоногийн туршид Индонез гэдэг бүхэл үндэстэн даяар явж дагаад бэлтгэх талаар хуваалцах үед үнээр гайхалтай бурхны ажлууд явагдаж маш гайхалтай үр жимсүүд байсныг үнээр хамрах байна. 근데 신기하게 3년 전에 팬데믹이 오면서부터 그때부터 지금까지 이게 스탑이 됐습니다. 중단이 됐습니다. 자, тэгээд мэдээж одоо энэ юуны ковидын үеэр одоо бид нар энэ үйлчлэл зогсож. 그런데 작년에 7월 달에 저희 담임 목사, 이 저자이신 담임 목사님과 몇 분이 우리 뭉크 목사님을 뵈러 리서치하러 왔었습니다. 제가 тэгээд өнгөрсөн жил дээр бас ковид бүрэн дуусаагүй байсан яг тэр үед өнгөрсөн жилийн 7 сар манай тэргүүн пастор болон хэсэг пасторууд маань христиан маань 목자 пастортай уулзаад бид энэ Монголд яг ерөнхийдөө ямар байдлаар ямар байгаад айлчиж ирсэн. 그때 뭉크 목사님께서 차에서 운전하시면서 가시면서 서로 대화한 내용들이 12월 달에 다 이루어졌습니다. Тэгээд бидний хамт одоо залбираад Монгол газар нутгаараа бид нэг машин бариад явж ирсэн. Тэр бүх ярьсан зүйлүүд маань яг ингээд 12 сараас болоод нэг бүрчтэн бэлгэж байгааг ингээд хатад харагч байна гэж. 저는 그 뒤에 앉아가지고 막 두 분이 대화하시는 걸 다 머릿속에 외웠습니다. 너무너무 가슴이 벅차가지고 저 하나님 하시겠다. 다 외웠습니다. Тэгээд бид Монголын талаар залбираад хамтдаа ярилцж байгаа үед хоёр пасторын хоорондоо ярьж байгаа хойноос нэгээд энэ машины ард цугаас сонсох үед сэтгэлдээ бүр ингээд зүрх маань хүчтэй догтлоо тийм үнээр бохны ямар агуу ажлыг Монголд хийх бол тэгээд энэ дагаад шиг хөтөлбөрийг Монгол хэрхэн хийх вэ гэдэг төсөөлөд бүр догтлоод байсан. 그리고 저녁늦게 사무실에 한국에 가서 사무실에 갔는데 바로 치기 시작하니까 7페이지가 나왔습니다. Тэгээд би өөртөө солонгос босож очингуудаа одоо тэгээд нөгөө оффистаа оронгуудаа 컴퓨터를 асаагаад ингээд бичээд ирсэн хамгийн их байна бичээд. 아닙니다. 그래서 그거를 그 다음 날 바로 아침에 담임 목사님께 이렇게 뭉크 목사님과 이런 대화를 하셨습니다라고 드렸어요. Тэгээд би одоо бүх юм бичээд тас Монголыг ийм зүйлийг залбираад ийм зүйлтэй ярьсан шүү гэдэг бүх юм бичсэн юмнаа бүгдийг өгсөн. 그리고 봤을 때 거기에는 막 교재를 만드는 일이 있었고 세미나를 한 일이 있었고 뭐 엄청난 일들이 있었습니다. Тэр олон лист доктор юу гэсэн үгтэй одоо семинарууд бидний хүүхдүүд хийх болно. Энэ номуудыг хэвлэж одоо хүмүүс хуваалцах гэдэг өшөө цаашаа одоо тэг хөдөө орнуудаар явах болно. одоо ингээд даалгавар хөдөлгөөнүүд зөндөө одоо бичсэн байна. 중간에 우리 뭉크 목사님도 한국 나오셨고 오실 때마다 우리가 회의도 했고 막 했습니다. 그러면서 나온 게 12월 달에 그 세미나였습니다. За тэгээд бид нар бас Монгол улсаас солонгос уулзаад явсараа за 12 сар анхны семинарыг хийе гэдэг бид хамтдаа ярьсан байна. 어젯밤에 저희가 교육자들이 또 호텔에서 모여서 큰 은혜의 시간 돌아가면서 은혜를 나눴습니다. Тэгээд өчигдөр бид нэр зочдлуудаа энэ одоо солонгосоос ирсэн 20 хүн ирсэн 20 пастор ахлагч нар багш нар тэгээд бид нар бүгдээрээ очтой зочдлуудаа хамтдаа энэ бүхнийг ярилцаа залбираад ингээд гайхалтай ерөөлийн цаг байсан. 저는 여러 번 왔지만 전부 다 대부분이 처음 오신 분들인데 너무 이번에 몽골에서 역사하시는 하나님을 느끼면서 어젯밤에 은혜 나눔이 너무너무 대단했습니다. Тэгээд мэдээж өнөөдөр зарим их хүмүүсийг анхаарал харж байгаа шүү дээ. Үнэхээр одоо маш ойр дотн өнөөдөр Бурхны гайхалтай тэр зүйлсүүдийг та бүхэн хийж байгаа. Тэгээд эзэн ямар агуу зүйлийг хийх болоо өчтөр бид нар хоорондоо ярилцаад, хуваалцаад залбирч байгаа хүсэл хөдлөөд маш их баяртай болсон. 우리 담임 목사님과 뭉크 목사님의 만남에 하나님의 카이로스 결정적인 시간의 만남으로 인한 이 몽골 땅에 하나님이 풀어가시는 하나님의 놀라운 일들을 어제 다 말했습니다. бид нар хамтдаа ярилцсан те манай чуулганы тэргүүн пастортэй мugшаа пастортай уулзаа тэгээд хамт өгөөр дамжуулаад бид нар нийт монгол чуулган бид нар үйлчлэе. Нийт монгол чуулган бид нар хэрэг өргөө гэдэг ийм зүйл маань тэгэхээр хацаагүй Бурхны цаг болон Бурхны хүс байсан гэдэг хэлж байгаа. 어제 저희가 공항에서 오다가 중간에 내려서 초원으로 내려갔습니다. Тэгээд өчигдөр бид нар амсаас буунгуудаар шууд хамгийн дөрөнд нөгөө хээр талд бид нар шууд зогсоод залбирсан. 거기서 다 같이 손잡고 찬양하고 기도했습니다. Тэгээд бид нар шууд тэр Монголын тал дээр зогсоод араасаа барай залбираад магтан дуулсан. 뭉크 목사님께서 그 기도를 요청하셨습니다. 우리의 징기스칸의 후예들인 우리 몽골 크리스찬들이 이제는 영적 징기스칸이 되어서
세계 열방을 섬기고 북한을 섬기는 나라가 크리스찬들이 교회가 되게 해달라고. 근데 бид нар яг тэр Монголын тал зогсоод залбирч байгаа үедээ мөнхчөр пастор аягүй хуваалцсан бэхтэр яг ийм тал нутгаас Чингис хаан дэлхийд даяар байлт дагуултыг хийж исэн. Тэгвэл одоо дахиад энэ тал нутгаас гайхалтай сэргэлт бий болж тэ Монгол дагалдагч нар дэлхийн өнцөг болон бүр явахын төлөө үүний төлөө залбирцгааг үүний төлөө бид нар энэ үйлчлэлийг хийх болно. Бид тунхаглаа залбирсан шүү. 할렐루야. 자, 할렐루야. 하나님께 영광의 박수 올려드립니다. 이 모든 일들을 시작할 수 있는 정말 우리의 있는 자리에서 거기에 목숨 걸 수 있는 생명 걸 수 있는 중요한 일은 제자 훈련입니다. Тэгэхээр ахын дүүснараа бид нар дэлхийг байлт дагуулах гэдэг байна. Бид нар сайн мэдээний төлөө хаанчлалын төлөө бид нар явах гэдэг байна. Гэхдээ энэ зүгээр ингэж ярих биш те. Энэ болгоны чинь үнэхээр бодиттой болгодог. Энэ гайхалтай бохны ажлыг чинь үнэхээр хөдөлгдөг гол үндсэн суурь чинь одоо бидний хийгээд байгаа энэ хичээл буюу танаа чуулганд дагалдагч бэлтгэх энэ шүү. Энийг хийчих юм бол танаа чуулганд дэлхийг эзэлнэ. Энэ дагалдагч бэлтгэх хөтөлбөр дамжуулан танаа чуулганаас сүнслэг Чингис хаанууд төрнө гэсэн. 아멘. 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 우리 이 새생명교회도 그렇지만 몽골교회, 특별히 우리 세중앙교회가 하나님이 이렇게 쓰임 받는 것은 제자 훈련에 목숨을 걸었기 때문입니다. 그러니까 яагаад одоо манай одоо Сэжүүн чуулгантай өнөөдөр ингээд Монгол чуулганы олон удирдчилсан та нар чи ирсэн байна. Тэгээ бид нэр хойштойгоо үйлчлэл өнгөрсөн үйлчлэл болон хойштойгоо үйлчлэл бид нар амжилттай байх болно. Үүний баталгаа нь юу гэхээр дагалдагч бэлтгэхэд амь насаа бүх зүйлээ танаа зориул. 우리 목사님께서 이번에 그 책 감사, 책 오프닝 때문에 나오셔가지고 저희와 오늘 이번에 이 강의를 위해서 저와 여러 번 회의를 했습니다. За тэгээд сая хавар тэгээ мөнхчөр пастор Солонгосгээд ном гаргасан гэдэг номныхаа нээлтийг болохгүй бид нар бас дахиж хуралдаад Монголыг семинар хамтлаа бид дахиад ярилцсан. 그리고 금요 저녁 기도에 이번 책 제목으로 누군가 사랑하면 누군가 산다 제목으로 설교하셨는데 너무나 많은 은혜를 받았습니다. 근데 манай цуглаан дээр тав өдрийн цуглаан дээр мөнхчөр пастор нөгөө хин нэгэн хайрлахад хин нэгэн амьдралгаа гэсэн дээр нөгөө бичсэн номоор бас үг хуваалцсан дээр ээлтэй цагаасаа гэж. 저희가 그 책을 선교부에서 많이 사가지고 리더십도 선물하고 제가 오기 전에 그걸 다 읽었어요. 읽고 왔어요. Тэгээ манай цуглааны эсгийнхаа би бид бүгдээр 그 номыг уншсан. 여러분 그 책을 읽으니까 이 새생명교회와 새생명교회 사는 이 세미나와 우리 몽크 목사님과 최승기 목사님과 결국은 하나님이 보이시더라고요. За тэгээд дашин дэлхийд яг сая яриадс ном гэж яриад тэр үгтэй та хүн зарим мэдэх хөстэй манай шинэ амьдрал чуулганы анх одоо үүсгэн байгуулж ирсэн. Олон жил заасан. Би дахиад хэлээ Солонгосын болон дэлхийн чуулгануудад дагалдагч бэлтгэх тал дээр 30 жил яг энэ тал дээр заасан одоо мэрэгдсэн багш хийж болно. Ийм пастор ихэд эснийг дамжуулах гэж байгаа бүгдээр хамтдаа Юмион гэдэг пастрыг адад ашиглах авъя. 쌈베로 응원이멘트 우리 그 지난번에 오셨던 분들은 다시 만나서 반갑고 처음 오신 분들은 환영합니다. За өнгөрсөн 12 сард ирсэн урд уулзчихсан хүмүүстэй дахин уулзч байгаа баяртай байна. Мөн шинээр ирсэн тэгээ анхудаа ирсэн хүмүүсийг харахтаа бас таантай уулзсандаа баяртай байна. 네, 환영하고 축복합니다. 우리 PPT 뒤에서 우리가 포인터를 안 가져왔는데 우리 За 포인터 тэгээд 장애인이 들고 дэвсдэр 왔어요. анхаарал хандуулаараа дэвсдэр бид нэр яг хичээлүүд маань гараад явах байна. 이번에 우리 세중앙교회에서 그 교육자 중에서 아주 중요한 그룹들이고 제자 훈련을 같이 하는 교육자들이 16분이 같이 왔습니다. За тэгээд өнөөдөр манай одоо Сэжүүн цуглааны тэргүүн пастраас гадна яг дагалдагчийн одоо тал дээр үйлчилдэг одоо багш нар болон пасторууд гээд нийлээд манайхаас 18 хүн ирсэн байгаа гэж. 우리 한번 제가 말씀 오늘 전체를 진행하면서 요한복음 8장 29절 혹시 있으신 분들은 한번 찾아보시겠어요? 요한복음 8장 29절. бүгдээ хамтдаа Библийг нэгээд хамтдаа Иохны 8-р бүлгээс харцгаая. 요한복음 8장 29절. Иохан 8-ийн 29-р эшлэлийг бүгдээ харъя. 네, 제가 핵심을 말씀드릴게요. 나를 보내신 이가 나와 함께 하십니다. За тэгэхээр бид нар Иохан 8-ийн 29-р эшлэлийг бүгдээ харцгаая. Намайг илгээгч нь надтай байгаа гэж хэлж байна. 내가 항상 그의 기뻐하시는 일을 행함으로 나를 혼자 두지 아니하셨다 이렇게 말씀하세요. Би өргөж түүнд
тааламжтай зүйлсийг үйлдэх учраас тэр намайг ганцааргын орхисонгүй гэж хэлж байна. 예, 파워포인트 좀 부탁드리겠습니다. 네. 예. 제자훈련적으로 바꿨습니다. 자, 우리 오늘 저희가 처음으로는 우리 세중앙교회에서 제자훈련을 어떻게 하는지 우리가 전체 로드맵을 보여드릴 겁니다. За тэгэхээр би эхлээд та бүхэндээ манай чуулган манай Сэжмаа чуулган маань өөрсдөө бид нар яг энэ дагалдагч бэлтгэх хөтөлбөрөө энэ цогц хөтөлбөрөө чуулгандаа хэрхэн явуулдаг вэ гэдэгтэй яг бүх газрын зураг шиг бүгдийг та бүхэнд танилцуулъя гэж. 지난번에 오셨던 분들은 이 책에 저자이자 유명하신 우리 데이비드 황 목사님 하신다고 들었는데 오늘은 딴 분이라는 생각이 들 거예요. За тэгэхээр мэдээж энэ номыг бичсэн манай Дэвид Фан пастор маань өдөөс хойш бас эзний үгүүдэд дамжуулан тэгээд бид нар бас дундуур ингээд таах таach зааш юу. 여러분 걱정하지 마세요. 오늘 오후에 뜨거운 집회가 있을 겁니다. Тэгээд би өдөөс өмнө танад хуваалцснаа өдөөс хойш мэдээж пастор ирээд маш гайхалтай цаг을 누르시네. 네, 우리 지금 PPT를 봐주셔야 되는데 뭐가 좀 버리는 것 같습니다. 예, 지금 바로 우리 선교 우리 세중앙교회에 바탕화면에 깔려 있습니다. 예, 선교적 미셔널 철치라고 우리 교회의 선교적 교회에 아주 중요한 키워드가 있습니다. За тэгээд би та бүхэнд чуулганыхаа үйлчлэлийн талаар танилцуулахад 이제 미셔널 철치 буюу сайн мэдээ тараадаг чуулганы бүх гол хараа 두 번째 гэж хэлж байна. Энэ бол сайн мэдээ тараахад чиглэдэг сайн мэдээ тараадаг илгээлтийн чуулган, сайн мэдээний чуулган гэж бид хэлж байна. 여러분 여러분의 담임 목사님이 본인이 목회 철학이 무엇이냐에 따라서 목회 방향이 나옵니다. За тэгэхээр энэ ч олон пасторууд байна, өдөртөгчнөр байна. Тухайн чуулганы пастор ministry philosophy гэж ярьдаг англи хэлээр бол тухайн чуулганы пастор үйлчлэлийн хувьд яг ямар тийм ээ хараатай мөн ямар зорилготой ямар гол философиг авч явж чуулганы тэмдэг байдаг. 우리 그 황도경 목사님 이 책의 저자이신 황도경 목사님의 굉장히 중요한 목회 철학의 핵심이 선교적 교회입니다. харин манай чуулганы хувьд гэх юм бол манай тэргүүн пастор Дэвид Фан пасторын хувьд түүний үйлчлэлийн философи нь гол харааны юу гэдэг вэ гэхээр илгээлт буюу сайн мэдээ юм аа. 여기서 말하는 선교적 교회는요 선교를 많이 하고 선교 지향적인 의미가 아니에요. За тэгэхээр энэ хийж байгаа missionary church буюу сайн мэдээ тараадаг илгээлт нь анхаарал хандуулж чуулган гэдэг маань зөвхөн сайн мэдээ илгээлт бас хийгээд ирэх юм биш. 바로 교회의 존재 이유가 선교입니다. Тэгэхээр зөвхөн чуулганы нэг хэсэг нь бас тийм сайн мэдээ хийгээд ирэх биш. чуулган тэр чигээрээ бүхэлдээ гол зорилго маань сайн мэдээний төлөө тэгээд илгээлтийн төлөө бүх хэсгүүд маань хөдөлж байна гэсэн. 죄송한데 어저께 PPT 했던 자매가 해주셔야 될 것 같아요. 지금 어저께 PPT 해준 자매가 바탕화면에 깔려 있습니다. 아까 다 시연했습니다. өчигдөр өчигдөр энэ суусан юм дээр маа байна. Тэгээд оюутнаа бич байгаа суудаа чи PowerPoint гаргаж байгаа хамт тусдаа. 네, 그래서 우리 그 선교적 교회가 DNA인 겁니다. DNA. манай чуулганы хувьд бид нар одоо манай чуулганы ДНХ-г юу вэ гэхээр илгээлт буюу сайн мэдээ гэж хэлж байна. 자, 그래서 선교적 교회와 제자도가 같이 가는 겁니다. Тийм учраас чуулган сайн мэдээ тараадаг. чуулган үнэхээр илгээлт рүү чиглэхийн тулд үндсэн юу байх вэ гэхээр дагалдагчдыг бэлтгэж бид дагалдагчдыг босгох ёстой. 자, 그래서 우리가 타겟 2030 가서 PPT 네. 그럼 제 노트북을 박호세 목사님 제 노트북을 가져가 주시겠어요? 뒤로? 해야지. 네. 다른 문제. 그럼 그냥 하십시다. 우리가 타겟 2030 가서 제자 삼으라는 표어가 있습니다. За тэгэхээр манай чуулганы хувьд хамгийн гол бидний гişүүлж байгаа гол зорилго маань юу вэ гэхээр хамгийн өндөр бид нэр эсний хийснээр яваад дагалдагч болгоо гэсэн тэр уриа ба. 여러분 타겟 2030이라는 거는요. 우리 그 KWMA에서 만든
그 슬로건이에요. 마스터 플랜이에요. 그러니까 бидний дэвшүүлж байгаа зорилт тийм ээ. Зорилт 2030 гэдгийг бид тавьсан. Өөрөөр хэлбэл 2030 онд ямар зорилт байгаа гэхээр яваад дагалдагч болохдоо гэсэн үндсэн том тэр одоо зорилт төлөвөө бид гаргаж тавьсан байна. 2030년도까지 10만 명의 해외 선교사를 파송하고 Тэгэхээр 2030 он хүртэл 10,000 одоо сайн мэдээ тараагчдыг дэлхийд даяар илгээх болно гэсэн зорилго. 100만 명의 평신도 선교사를 보내는 일이에요. 100만 명의 선교사 해외 선교사. 10,000 биш манай гаш. 100만 명의 평신도 선교사. 100,000 одоо сайн мэдээ тараагч нар. Гэтэ тэр нь дагалдагч нар, жирийн одоо дагалдагч нар, чуулганы итгэгч нар маань сайн мэдээ тараагч нар болж дэлхийд даяар илгээгдэнэ гэсэн. 그 마스터 플랜을 저희 세중앙교회의 원래 비전인 비전 100천만하고 연결을 했습니다. За тэгэхээр энэ одоо мастер төлөвлөгөөгөө бид нар урдны одоо манай чуулганд байсан 비전 100천만. 그 다음 페이지, 예, PPT. 예. За одоо энэ ч гарч ирж байна тийм. Илгээл төр чуулган гэдэг тийм. Дараагийн хуудас гараад байна. 오케이. 네. 비전 100천만. За энэ зорилт тийм. 자, 비전 100천만의 비전 100은 뭐냐면 100개의 북한 교회예요. 100개의 북한 교회. 100개의 북한 교회. За бид нар 100 чуулган одоо эхлээд энэ зорилтын дотор маань хойд солонгос бид нар 100 чуулганыг одоо байгуулна гэсэн дээр зорилт байна. 1000개의 세계 교회. 1000 чуулган болоход дэлхийд даяар тэгээ 1000 чуулган таригдана гэсэн. 10,000명의 평신도 파송이에요. Тэгээд 10,000 түүнд зориулсан데 10,000 одоо яг үйлчлэгч нарыг илгээнэ гэсэн. 그래서 우리가 제자 훈련이 끝나고 나면 비전 평신도들을 비전 선교사로 파송합니다. Тэгэхээр энэ дагалдагч бэлт хөтөлбөрийн маань гол онцлог нь яг 2 удаагийн буюу 12 сард одоо энэ удаа тий 2 удаа бид нар ерөнхий том энэ семинараар дамжуулаад бид нар ерөнхий танилцуулгын хэмжээнд бид нар явж байгаа. Гэтэ та бидний санаа зовоороо бид нар хөдөө орон нутгуудад маш олон газруудад очиж семинаруудад бид нар үргэлжлүүлэн хийх болон за мөн дахиад үргэлжлүүлээд энэ жил бүлгийг удирдах байгаа пасторуудад зориулсан эсвэл эсийн бүлгийн ахлагч нар өшөө нарийн детальчсантэй сургалтууд болон гарын аавууд энэ бүх зүйлээр үргэлжлүүлэн хангасаар байх болно. 이 산에서 오라. 언제라도 여러분들이 세가족반을 한과씩 제가 인도네시아에서 한 것처럼 한과 같이 공부하고 그런 세미나 있었으면 좋겠다. 성장마에서는 언제든지 우리 목구 목사님께서 필요하다고 느끼시면 저희들한테 말씀하실 겁니다. өөрөөр хэлбэл энэ дагалдагчийн сургалтууд маань хөдөлгөөн боллоо тийм Монголд үргэлжлээд байна гэсэн. Тэгэхээр тийм учраас бид дараагийн сургалтууд тийм янз бүрийн сургалтууд бид хэрэгтэй байна. Энэ үе болгон та нар магадгүй тийм бид бүгдээ ингээд яг энэ үйлчлэл рүү хамтаж явж байгаа учраас та бүхэн магадгүй яг ийм семинар хийя. Дараагийн надад ийм сургалт хийя гэх. Ямар ч сургалтууд байж болно. За өнөөдөр энэ чинь манай олон чуулганаас гадна христийн байгууллагаас төлөөлөд ирсэн байгаа. Манай мегийн удирдлагууд ибагийнхнаас ч гэсэн ирсэн байгаа. Тэгэхээр бид нар хамтраа Монгол чуулганд дагалдаж бэлтгэх ямар талын семинар хийж болох вэ? Таанаас санал тавих юм бол бид нар ямар семинар сургалтуудыг үргэлжлүүлэн хийнэ гэсэн. 자, 7과로 건너가서 7과에서는 하나님의 뜻을 아는 방법에 대해서 한 번 더 다룹니다. За ингээд 7과에서 хуваалцах хэсэгт бид нар дахиж ороод хувь хүн бид нар яаж Бурхны хүслийг мэддэг вэ? Амьдралаар бид нар хэн Бурхны хүслийг мэдэж Бурхны хүслийн дагуу хэн амьдрах вэ гэдэг тухай дахиж хуваалцаж ярилцсанаа гэсэн. 그래서 첫 번째 하나님의 뜻을 알려주시는 방법들에 대해서 이렇게 다루게 됩니다. За ингээд хойш эргүүлээд бүгдээ дараагийн хэлээр долоо буюу Бурхны хүслийг мэдэх хоёр хэлбэрээр бид нар орж ирж байгаа шүү дээ. За энэ дөрөв бид нар орчоод 하나님의 뜻을 3번에서부터 5번까지가 하나님의 뜻을 알려주는 방법에 어떤 것들인지 구체적으로 알려줍니다. За энэ дээр бид нэг харах юм бол та бүхэн Бурхны хүслийг хэрхэн мэдэх вэ? Хоёр руу орж гэж байна. Энэ 60 дугаар дүр дээр харах юм бол ингээд детальчлаад гарч ирсэн байна шүү дээ. Бурхны хүслийг мэдэх арга замууд гээд энэ дээр маш их нарийн детальчд Библиэд дамжуулаад ингээд тайлбарлсан байгаа шүү. За 3-аас 6 дугаар хэсэг хүртэл байгаа юм. 그다음에 적용 나눔을 하고 마칩니다. За ингээд мэдээж хичээл болгоны ард хэрэгжүүлэх хэсэг гэж байгаа, хуваалцах хэсэг гэж заавал байгаа. 특별히 그 3번에서는요. 하나님의 뜻을 알려주시는 방법이 굉장히 다양함을 알려주는데 그 중에 정말 모든 것에 하나님의 뜻을 다양하게 알려주시면 말씀이 참 중요하다는 걸로 결론을 지어야 됩니다. За ингээд бид нар ярилцах хэсгээр дахиад бид нар ярьж байгаа. Бурхны хүслийг бид нар мэдэх талаар дагалдагчдаа бид нар зааж. Тэгээд ингээд энэ хичээл дээр хамгийн гочдоо
гол нь Бурхны хүслийг мэднэ гэдэг нь бол Бурхны үгтэй холбоотой юм аа. Бурхны үгээр дамжуулан бид нар Бурхны хүслийг мэддэм шүү гэдгийг илүү их таавхан бүр ингээд зорилготой ортой сайн санаад зааж өгөрөө. 초자연적인 방법, 여러 가지 방법들도 다 중요하고 그럴 수 있다라고 가르쳐 주지만 맨 마지막에서 말씀으로 검증하고 말씀으로 검토해야 된다는 거예요. Мэдээж Бурхан өөрийнхөө үг ба өөрийнхөө хүслийг бидний илэрхийлэхдээ янз бүрийн арга замууд байдаг. Гэхдээ энэ бүгдийн төвшил нь яг Бурханы үгээр үнийг бид нар шалгаж Бурханы үгээр бид нар Бурханы хүслийг хүлээж авдаг юм аа гэдгийг ярьж. 자, 이제 시간 조금 남았어요. 이제 8과예요. За одоо 8 руу шууд орох юм дээр. 자, 8과 전도. аврагын зар дараахаа гэж. 자, 이 전도 단계에서 불신자를 내가 품는 거예요. 전도 대상자로. 그리고 영혼 사랑을 강조해요. За ингээд бид нар аврагын зар дараах гэдэг хэсэгдээ тухайн өмнө бид нар шинэ шинэлтэр хүн ба. Гэхдээ тухайн өмнө та аврагын зар одоо тараа шүү. Тэм учраас та хийнийг үнийг та аврагын зар тараахын тулд сайн мэдээ тараахын тулд хийнийг үнийг ингээд залбиралтаа та бүр түүнийг үрчилж авах гэж. 그래서 그 3번부터 6번까지가 여러분 얼마나 바울이 예를 들면서 복음을 전하는 것이 중요한지 이야기합니다. За эхний 1-ээс 6 дугаар хэсэг үргэлжлэлтэй бид нар энэ чинь сайн мэдээ тараах гэдэг нь ямар их чухал юм бэ гэдгийг тухайн дагалдагчдад ойлгуулж зааж өгч байгаа. 특별히 이 과에서는 나눔 적용 부분에서요 굉장히 중요한 부분이에요. За тэгээд энэ хичээлээр нөгөө хуваалцах тэгээ амьдралдаа хэрэгжүүлэх хэсэг чинь аягүй чухал шүү. 내 주위에 예수 믿지 않는 사람들이 가족 중에 친구 중에 또 우리 직장에서 누가 있는지를 반드시 점검하게 합니다. За одоо аврагын зарын дараа хичээл үзчихтэй. Одоо хуваалцах хэсгээр бүгдээр ярилцсан юм уу? За танаа гэрүүл юм уу? Ойр дотны найз нөхөд ажил дээр ч юм уу? Таны яг сайн мэдээ тарахыг хүсэж байгаа. Одоо тэр хүмүүс хэм бэ? Тэр хүмүүсээ та нар одоо. 근데 여러분 이 8과를 할 때 가르치는 사람 입장에서 어떤 고민이 있을 거예요. 어떤 고민을 할까요? За энийг ингээд зааж байгаа хүмүүс санаа зовох маань юу байж болох вэ? Санаа зовох. 여러분 같은 어떤 고민을 하겠어요? 이 8과를 가르치면서 8 дахь хичээлийг та нар зааж явахдаа 누가 한번 яг 대답해 санаа 보세요. зовох байх уу? Байвал яг ямар байх вэ? 상상해 보시면서 한번 대답해 보세요. аврагын зар тараад чадах бол 아무 분이나 대답해 보세요. бодно шүү дээ. 와 박수 한번 쳐주세요. 와 대박. Надад ашаараа яг шүү. Бид өөрөө санаа зовж штэ. Энэ чинь шинэ хүн штэ. 뜨겁게 박수 쳐주세요. 할렐루야. Надад ашаараа байна. За вот өөрөө энэ хичээл сууж байгаа хүмүүс анх удаа сайн мэдээ тарах гэж байгаа байхгүй. 아 이제 тарах 새가족반 чадхоолог санаа зовж штэ 뭐. 새가족반 5주 마치고 성장반 하는 사람한테 아이고 전도를 얘기하면 도망가면 어떡하지 이런 고민을 해요. Тэгээ та нар ингэж байна. За манай энэ дагалдагч манай бүлгийн хүмүүс маань шинэ их чинь 5 хичээлийг дөнгөж үзээд дууссан. Одоо тэгээд үргэлжлүүлээд дагалдагчийн өсөлтний ангийн 5 дахь дөнгөж 5 дахь хичээлээр явж байна. Ер нь шинэдэл хүн биш үү? Амьдралдаа анх удаа сайн мэдээ тарах гэж байна. Энэ хүнийг би сайн мэдээ тараагаад илгээх гэж байна. Одоо яах вэ? Энэ хүн сайн мэдээ тараах чадахгүй аюулгүй цухтагаа явчих юм шиг үстэй. 여러분 두려워하지 말고 전도를 가르쳐야 됩니다. Та нар битээ ягараа. Та нар тэр шинэ хүн ч гэсэн тэр хүн сайн мэдээ яаж тараахыг заагаад тэр хүнийг илгээгээрэй. 한국 교회에 유명한 말이 있습니다. 오래된 신자보다 새 신자들이 훨씬 전도를 많이 한다는 이야기가 Тэгээ 있습니다. манай солонгос чоолгон ч гэсэн яг ийм одоо алдартай юу байдгүй. Гэхдээ чоолгонд онцсон хүнээс илүүгээр шинэ хүн чи илүү сайн мэдээ илүү тараа идэвхтэй бас үр нөлөөтэй тараад юм аа. 그 속담이 뭐냐면 그 늙은 닭보다 젊은 닭이 훨씬 더 많은 닭을 데려온다네요. Тэгэхээр энэ үг нь болохоор ямар үгнээс манай солонгосын ямар зүйлсэн үгээс гаралтай вэ гэхээр хөгшин дахианаас залуу дахиа илүү дээр юм аа. Залуу дахиа болов хөгшин дахианаас илүү залуу дахиа илүү олон дахиануудыг одоо найрч одоо авчирдаг юм аа гэсэн. 너무나 많이 залуу дахиа олон 따라와요. дахиа дагуулна гэсэн үг юм. 닭들이 너무나 많이 따라와요. Тэгээ та нар залуу дахиа байх юм бол тэ хой фигуртэй өөр хой дахиа байх юм бол олон дахиа дагаж ирдэ гэсэн үг. 여러분 말씀이 말씀하는 걸 두려워하지 말고 전해 주십시오. Тэгэхээр бурхан та нарт өгөө гэсэн бол тэр үгийн үр дүн юу болох вэ гэдэгт айд санаа зовхгүй зүгээр та нар бурханы үг дамжуул гэсэн үг зүгээр дамжуулаарай. Үр дүнгийг бурхан даатаарай гэсэн. 자, 드디어 9가입니다. 교회. За ингээд 9 рүү орж ийн. 자, 우리가 새가족반 5주 과정에서 4과에서 교회를 했는데 또 한 번 성장반에서 교회를 조금 더 심도 깊게 다룹니다. За бид түрүү бас хэлсэн
Энэ сургалтын материалууд бие биентэйгээ хоорондоо маш нарийн уялдаа холбоотой байгаа. Шинэ итгэгчийн анги буюу анхны 5 хичээл дээр бид чуулганы тухай бүгд бүтэн нэг хичээлийг орсон. чуулганаа танилцуулсан гэсэн үг. Одоо дахиад чуулган орж ийн гэсэн үг. 여러분 교회론에 정말 중요한 것은 세상으로부터 부름받고 세상으로 보냄받은 에클레시아 교회론입니다. За одоо энэ ч бид нар багтай урд нь шинэ итгэгчдийн анги дээр чуулганы тухай зааснасаа илүү гүнзгий чуулганы талаар гол философиг ярих гэж байгаа. Өөрөөр хэлбэл Ecclesia буюу чуулганы теологийн тухай юм ярихдаа чуулган гэж юу юм бэ? Чуулган гэдэг бол энэ дэлхийгээс Христ рүү дуудаж ирсэн хүмүүсийг чуулган гэж байгаамаа. Чуулган гэдэг нь Христээр ирэхээс гадна Христээр дамжуулан энэ ертөнц рүү илгээгдсэн хүмүүсийг чуулган гэж байгаамаа. Энэ хоёр талаас нь одоо тайлбарж өгч. 그래서 시작하면서 우리의 베드로의 신앙 고백에서 교회가 세워진 것을 도전하고 시작합니다. 저번에 다들 얘기 듣기를 Петрийн нөгөө юунаас одоо Петрийн эзэд хэлсэн өчтөөс бид нэг хэлж байгаа. 그다음에 여러분 지역교회는 우리 같은 하나하나의 교회들이에요. 지역교회에 대해서 우리 한번 교회가 어떤 책임을 가지고 있는지를 말해줍니다. За ингээд ихний хэсэгт харах юм бол дархан давхар дүрдэл байна. Нутгийн чуулган, local church буюу нутгийн чуулган маань яг ямар үүрэгтэй, нутгийн чуулган гэдэг нь ямар байх ёстой вэ гэдгийг ярьж тайлбарлаж байгаа. 그래서 2번 문제부터 4번 문제까지가 교회가 유기적 교회라는 걸 설명해 줍니다. За ингээд дөрөв дэх хэсгүүгээр Христийн биеийн талаар, Христийн биеийн эдгэртүүдийн талаар ярьж өгч байгаа. 서로가 다 지체가 되어서 하나의 굴러가는 하나의 몸처럼 교회는 그런 유기적 교회에 대해서 다시 한번 설명해 줍니다. 그러니까 다 өөрсдөө бэлдэж байгаа дагалдагч нар чуулган гэдэг чинь та юм аа. чуулганы нэг хэсэг нь та юм аа. Та бид нар нийлээд Христийн биеийг бүрдүүлдэг юм аа. Ингээд чуулган бий болдог юм аа гэдгийг анхнаас нь тэр дагалдагч нар бүр сайн зааж өгөө гэж. 그리고 이 과에서 나눔이 참 중요한데 첫 번째 나눔에서는 그 사람의 은사를 어떻게 교회에 사역할 수 있게 할 것인가 한번 점검하게 해줍니다. За тэгэхээр дахиад хэлэхэд хуваалцах буюу хичээл болгоны ард хэрэгжүүлэлт гэдэг бол дахиад маш чухал. Ягаад гэвэл анхнаас дахиад автаж хэлэхэд ийм хичээлийн зорилго нь толгойн мэдлэг биш. Хувь хүний амьдрал хэрэгжүүлэлтэд дамжуулан өөрчлөлтийг бий болгох гэдэг. Тэм учраас чуулган гэдэг талаар бид нар чухал зүйл ярьлаа. Чуулган бол Христийн бие юм а гэж ярьлаа. Бие гэсэн та юм а гэж ярьлаа. Тэгвэл энэ хуваалцах хэсгээр таны онцлог юу юм бэ? Таны онцлог буюу танд өгсөн сүнслэг бэлэг авьяас гэж байна уу? Иймгээр дамжуулан та чуулганы нэг хэсэг болж та үйлчлэх ёстой маа гэдгийг тухайн шин дагалдагчдад зааж өгнө гэсэн. 저희 담임 목사님은 계속 강조하십니다. 10,000명의 성도가 있다면 10,000가지 사역이 있어야 된다라고 말씀하십니다. 그래서 манай тэрхэн пастор үргэлж тэгж ярьдаг. Тэр 10,000 хүн цугласан байгаа бол 10,000 сүнслэг бэлэг авьяас байна гэсэн. 여러분 우리 교회 해피투게더라는 전 세계로 나가는 이 큐티집도 한 사람의 집에서 시작한 그 블루팀 가정 예배지에서 시작했습니다. 그 많은 저분이 봤을 때 우치도 해피 투게더 гэдэг тийм энэ юуны чимээгөө цагийн одоо үйлчлэл бид нар хийдэг. Дэлхийд даяарын чимээгөө цагийн үйлчлэлийг номуудыг бид нар гэж явуулдаг. Энэ ч гэсэн нэг гэрүүлээс эхэлсэн. 평신도로 시작했던 은사를 활용한 사역이 교회 공적 사역으로 된 것이 너무나 많습니다. Тэр олон жилийн өмнө нэгэн итгэгчтэй манай чуулган дээр энэ шинэ итгэгчийн ангид сууж байхдаа дагалдагч бэлтгэхийн өсөлтийн ангид сууж байхдаа надад бас бурхан бэлгээ өсгсөн биз дээ. Миний бэлгээ юу юм бэ гэх тэрийг нээгээд янз бүрийн үйлчлүүдийг эхлүүлсэн нэг нь энэ. 마지막 이 과를 마치면서 나눔 2번에서 교회의 비전을 내가 따르고 교회의 비전과 나의 비전이 같을 때 가장 인생이 행복하다는 것을 알려줍니다. За ингээд энэ хэсгийн хамгийн чухал зүйл юу гэхээр чуулганы талаар танад танилцуулж та. Дахиад өөрийнхөө чуулганы асын хараа. Танай чуулганы зорилгыг ярь. Тэгээд тухайн итгэгч хүний хувьд та энэ чуулганы гишүүн болж байгаа учраас та энэ чуулганы дагалдагч болж байгаа учраас одоо тийм энэ чуулганд өгөгдсөн энэ асын хараатай та нэгдэж тэр асын харааны нэг хэсэг нь болж энэ асын харааны төлөө хаанчны төлөө бид хамтдаа явуулаа гэдгийг хийж өгөөрэй. Ингэж тухайн дагалдагч нь чуулганд өгөгдсөн асын хараан дотор үед нэгдэж тэр нэгдэл дотор үйлчлэх үед тэр дагалдагч хамгийн ан жаргалтай дагалдагч болно гэсэн. 그래서 우리 교인들 사이에 재미있는 이야기들이 있는데요. 집이 이제 예를 들면 교회가 굉장히 멀어요. 우리 집에서 교회가 되게 멀 때 이렇게 말해요. 이거 만화 중단 들었으니 어떤
хоорондоо ярилцдаг ярианууд байдаг. За зарим нэг итгэж гэрэнтэй чуулганаас хойш хол байр гэж бодъё. 교회가 왜 이렇게 멀어? 이렇게 말하지 않고 우리 집이 교회에서 머네 이렇게 말해요. 그러니까 та нар одоо чуулганы талаар ихлээр ярихдаа энэ чуулган манай гэрээс ямар хол юм бэ гэж ярихаас илүүгээр тийм ээ одоо манай гэр чуулганаас ямар хол юм бэ гэж ярьж өөрсдөд нэгсэн. 그게 바로 교회 중심적 사고예요. өөрөөр хэлбэл өөрийнхөө гэр төртөө байсан тийм манай гэр чуулган ойрхон байх ёстой гэж бодож ирсэн бол одоо үгүй чуулган төртөө бодож ирж гэж шүү дээ тийм манайхаас чуулган ямар хол юм бэ гэж чуулган руугаа хандж ирсэн. 이제 드디어 마지막 10과예요. 축하합니다. 영적 승리의 생활. 자, 빨리 우리 다들 10번 이쪽으로 와봐. 할렐루야. 자, 여러분. 술세 리안지 않도록 봐. 자, 새 가족이지만 초신자이지만 영적 공격도 있을 수 있고 영적 전쟁을 치를 수 있다는 걸 알려줘야 됩니다. 자, 다음 분이 자자가 소르장 무슨 신입들 хүмүүс인데 신이 나왔어. 신이 이익신을 이익시는 거야. 이때 이 хүмүүс 다 순수들 амьдрал гэж байна. Энэ сүнслэг амьдрал бидний амьдралтай тулалдаан, сүнслэг тулалдаан, сүнслэг бэрхшээлүүд, за янз бүрийн хавчлагууд, асуудлууд байдаг юм а гэдгийг та нараас анхнаас нь зааж өгнө гэсэн үг. 여러분 새 생명을 얻었고 하나님의 자녀가 되었고 이제 영적으로 변화되는데 사단이 가만두겠어요? 그러니까 та нар Бурхны хүүхдүүд болж, шинэ амьдралтай болж, бүх амийг аваад Христийн дагалдагч нар боллоо. Одоо эсний төлөө, эсний чуулганы төлөө та нар үүчиж гэж энэ үед муу сүнс тийм ээ зүгээр байх уу? 다 그런 건 아니지만 어떤 사람은 가정에서 자녀와의 관계에서 막 공격을 받을 수 있어요. 그러니까 나가듯이 гэдэг процесс гэдэг маань зүгээр нэг анги дотор явж байгаа процесс биш. Амьдралд явж байгаа процесс аахгүй юу? Тийм учраас танай нагаадчийн сургалтад сууж байгаа хүмүүсийн амьдрал янз бүрийн өөрчлөлтүүд бий болно. Сайн өөрчлөлт болохоос гадна муу өөрчлөлт байж болно. Яг гой нагаадч болохгүй гэсэн чинь гэрт хамшлаг гараад тийм яг гой нагаадч болохгүй гэсэн чинь янз бүрийн сүнслэг тулдаан бий болно гэсэн бодтойгоо. 어떤 경우엔 그거에 시험 들어서 교회를 떠날 수도 있기 때문에 이거를 반드시 다뤄줘야 됩니다. 그 зарим итгэжтэй өвч шинхэн итгэжтэй өвчтэй чуулганд яг ямар нэгэн сүнслэг сорилтонд ордог. Омдох ч юм уу янз бүрийн асуудал байдаг. Тийм учраас бид нар анханаас нь ийм байдгийн шүү гэдгийг тэр хүмүүс зааж хийж өгч байгаа байхгүй. Чуулган дотор ч гэсэн энэ асуудал байдаг. Сүнслэг гэр бүл дотор ийм хамшигуд байдаг. бүгдийг хийж өгч байгаа. 그래서 여러분 그 우리의 삶에 접근해오는 마귀의 존재에 대해서도 알려줄 필요가 있습니다. Тэр шинхэн дагалдагч нартай бидний эсрэг байгаа, муу сүнс байгаа, муу сүнс байгаа шүү. Бидний найс байгаа шүү. сүнслэг тэмцэл тулдаан хэрэгтэй шүү гэж зааж. 그래서 여러분 유혹에 대해서 첫 번째 다뤄줍니다. 유혹이 반드시 따라올 수 있다라고 다뤄줍니다. За ингээд та бүхэн энэ дээр тийм ээ тэр сорилт гэж байдаг тийм ээ муу сүнс байдаг сорилтууд сүнслэг сорилтууд гэж байдаг. 근데 바로 그 유혹의 유혹을 하는 백그라운드 배경에 누가 있다는 거예요. 그 마귀죠. За тэгээд бидний амьдралд ирж байгаа аливаа сорилтууд, аливаа хавчлагууд, асуудал байгаа түүний цаана муу сүнс байгаа шүү гэж хэлж байна. 이미 그런데 사법 문제에서 이렇게 우리가 시험이 오고 유혹이 올지라도 반드시 승리할 수 있다라고 먼저 정리해 줍니다. Тэгээд үргэлжлүүлээд хамтдаа итгэлийн амьдрал, дагалдаж хүний амьдрал заавал ийм одоо бэрхшээлүүд, сорилтууд, сүнслэг тулдаан байдаг. Гэхдээ ялалт өгөж бидэнд байдаг юм шүү гэдгийг хэлж байна. 그래서 시험이 오고 그런지라도 걱정하지 마세요. 하나님 피할 길 주시고 감당할 능력을 주십니다. 라고 얘기해 주는 거예요. бидний амьдралд сорилтууд байгаа тийм асуудал байгаа. Гэхдээ үүнээс айх хэрэггүй. Яагаад гэвэл Бурхан түүнийг ядан дийлэх хүч чадлыг бидэнд өгнө гэсэн. 자, 드디어 맨 마지막에 당신은 승리할 수 있습니다라고 알려주는 거예요. За тэгээд энэ хичээлийн төгсгөл нь та яах юм аа? Та яаж чадна гэж зааж өгнө гэсэн. 우리가 원수 마귀로부터 공격을 받고 유혹을 받더라도 반드시 우리는 하나님께 속하였기 때문에 승리할 수 있다는 거예요. 이тгэлийн амьдрал, дагалдагчийн амьдрал, олон бэрхшээлүүд, олон сүнслэг тэмцэл тулалдаанууд, олон хамчлаг асуудлууд байна. Хойшлооч байх болно. Гэхдээ та Христийн дагалдагч хүний хувьд та хэнийх юм бэ? Та Есүсийн. Та Есүсийн юм бол та ялагчаар үлдэх болно. Таны амьдрал зүйлсийг ялалтууд байсаар байх болно гэж. 그래서 7번에서 그렇기 때문에 말씀과 기도를 꽉 붙잡을 때 승리할 수 있다라는 승리의 근거를 이야기해 줍니다. Тэгээд энэ долоо хэсгээр үзэх юм бол ялагчийн амьдралаар амьдрахын тулд үнэхээр ялан дийлдэг тэр дагалдагч байхын тулд
үндсэн юу байх вэ гэхээр Бурхны үг ба залбирал юм аа гэдэг 누가 어떤 뜻이 있지도가 다 나오지 않았을 자, 그다음에 나눔의 마지막 나눔입니다. 자, 나눔에서는요, 내가 해결하지 못한 것이 있는지를 한번 점검하고 이과를 마치게 해요. 해결하지 못한 것, 죄나. 자, тэгэхээр дахиад нэг хуваалц хийсэн буюу амьдрал хэрэгжүүлэх гэсэн маань чухал гэж яриад байгаа шүү дээ. Хүн болгонтой ярилцсан. Хүн болгонд ярилцах боломжийг та нар өгөөрэй. Өөрөөр хэлбэл энэ чинь асуулт хариултаар явж байгаагийн гол зорилго нь юу гэхээр нэг хүн нэг уншиж байгаа биш шүү дээ. Хүн болгон оролцсон. Хүн болгоноос асуу. Хүн болгоны хариултыг та нар заавал хичээлдээ сонсоор гэсэн. Тэгэхээр бол хүн болгоноор юу яриад байгаа гэхээр таны амьдралд өнөөдөр бодит болж байгаа сүнслэг тэмцэл тулдаан байна уу? Ямар нэгэн хачлага байна уу? Шийдвэрлэгдэх ямар нэгэн асуудал байна уу? Магадгүй дагаад чинь таны хувьд шийдэж чадаагүй ямар нэгэн гэр бүлийн асуудал байна уу? Ингээд бид нар өөрөө хэлбэл дагалдуулж байгаа групп дотроо та бүхэн тухайн хүмүүстэйгээ хэсэг болгон дээр харилцсан асуулт хариултаар дамжуулан ярилцаж илүү нэгдсэн энэ дотор дагалдагч бэлдэх процесс явж байгаа шиг үгийг та сайн анхаараарай. 와, 드디어 이 오전에 5과 10과 15과를 다 마쳤어요? 자, бид нар ямар ч үдээс өмнө 와, 옆에 있는 사람 등 좀 두드려 주세요. 등 두드려 주세요. 할렐루야, 수고하셨어요.